Ай. За, амьдрал бол нэг юм сайхан байна. Хавруулжээ. Сайхан өөрөө оржээ. Одоо баруун курт гэдэгтэй явахаар халагцдаг болох гэдэг шүү. За, өнөөдөр зочинтойгоо цуг энэ хавьд уулзах ёстой. Тэг яг бас хаан юм бэ гэдгийг нэг юу яах вэ? Тодруулж асууж агаад тэгээд юу яана? Одоо би багшийн дээдээ энэ хавьд явж байна. Багшиг хүлээж авах уу? Яг уу шууд яваад авах юм уу? Та топ топ. Аа гадуурхад хутлаа тайлаа тэгээд яш орч. Аа зөв. Би их нэрч хүртэл ирэх орч. Ой ирсэн. Оо за окей. Оо сайн байна. Юу нэг гутлаа тайлах гэж жоохон цаг байна. Аа чи тийм ирсэн шүү дээ. Яриан дамбуудаас сууж байна. Арай, өнөөдрийн асуултууд бол нөгөө өмнөх юунод ярьж байсан асуултууд бол огт хэрэггүй. Аа юм байна. Окей. Өөр юм асуусан шүү дээ. Би ингээд асуултуудаа гэлт бичээд. Ямар гоё офстан бэ tie? Өстөгөө миний танилцаад ингээд. Та нэг гоё офсоо танилцуул нэг гоё офс туур хийгээч. Тэгээд энэ офс байгаа. Эний цаатал бас манай дөнгөжохнуудын байгаа. Энд л нэг санхүүгийн тайхан байгаа. Одоо манайх ч 3 настай хүүхдээс эхлээд мөнгө гэдгийг танилцуул. Тахин бэлдсэн байна. Ааха. Тах юм. За тэгээ ингээд их тойроо таних бай. Харин асуулт. Аа за тэгээд та бүхэн сая харлаа. Бид нар багшийн дэдийн яг хажууханд байгаа. Одоо ийм сайхан хүүхдэд зориулсан бас нэг сайхан одоо үйлчилгээний одоо хүүхдэд зориулсан үйлчилгээ үзүүлдэг гэж ойлгож байна те. Тэ. Одоо ийм байгууллага дээр ирсэн байна. Тэгээд одоо өнөөдрийнхэн зочин одоо танилцуулах нь бол илүүц бид одоо тэр цэсмээ хүүхдүүд хараад болоод багшигаа одоо таньж байгаа хаа тий. За тэгээд дээрэс нь Эчтэн Монгол телевизийг үздэг хүүхдийн хүмүүжлэр одоо өнөөдөр бас нэг бит хоёрын нөгөө ирэл хийлж яваад байгаа. А тэгээ бит хоёрын хүмүүст хэлэх гээд байгаа зүйлийг одоо хамгийн сайн одоо хамтдаа одоо ярьж явдаг хүнийг одоо өнөөдөр одоо зочноороо урьсан байна. Бид хоёрыг хэлэх гээд байгаа биш ээ. Ярих гээд байгаа ч биш. Бид хоёрыг ойлгохгүй байгаа, чадахгүй байгаа, хайжгаа тий. Тэр зүйлийг манай та хамгийн сайн тий. Тэгээ трийг хамгийн сайн ойлгоцсон хүн юм болоо гэж ойлгоод байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар өнөөдөр бол хүүхдийн хүмүүжлийн талаар одоо ярина. Бидээс тантай уулзсан. Тэгэхээр бол энэ орчин бүрдүүлсэн байна. Энэ бүх юм байгаа байдал нь бол над үнэхээр их талархал одоо баяртай байна. Хүүхдэд зориулсан ийм үйлчлэгээний төгөөд бүр ингээд хідэн 10-аараа манай Улаанбаатар хотын өнцөг болон бүрт ийм байх юм бол бүр ингээд үнэхээр их баярлахаар байгаа байхгүй юу? Энэ ийм бол бас харагдаад байна л дээ. Би нэг одоо ингээд цэцэрлэг за ингээд сургууль идрээс одоо яг энэ төв энэ юу маань яг юугаар ялгаатай байна? Манайх чинь гол нь хүүхэд болгоны онцлогт нь тохирвол үйлчлэнэ. Өөрөөр хэлгийн бол сургууль гэдэг юм бол нэг үндсэн хөтөлбөр байгаа тийм. Тэгэхээр манайх бол 10 хүүхэд авлаа гэхэд 10 хүүхэд чинь 10лаа өөр юм гисэн 10 янзын онцлог авахгүй. Тэр онцлогийг нь ажиглана. Таньж мэднэ. А тэр хүүхдийн онцлог тохирсон онцлог хөтөлбөр гаргаж өгдөг. Тусад тусна. Тэгээд өөрөөр хэлбэл 10 хүүхэд байлаа гэхэд 10 янзын хөтөлбөрөөр хэрэгжинэ. А зарим анхаарал зарим хүүхэд одоо нэг ном уншуулаад дуусгаж байхад тэр хүүхэд одоо динозавр үлдэг гөрөл дуртайх тэр номынх нь агуулгыг ярьж тэр хүүхдэд сонгож өгөөд сонирхлыг номд дуртай байх сонирхлыг нь дэмжинэ. А нөгөө хүүхэд лего тоглоомд дуртай байвал легог нь илүү одоо юутай нь IT чиглэл рүү тий кодинг байдал руу код бичих юм зүйлтэй холбож өгөх байдлаар ч юм уу тий гих мэтчлэн хүүхдийн онцлогийг нь дамжуулаад бусад чадваруудыг нь олгох байдлаар хөгжлийг нь дэмжиж өгдөг. Энэгээр л арай онцлог юм. Тийм бэ. Тийм мөн дээр манай гол сургалтын бааз бол ном. Тэрөөсөөл хаалаа гол толгоор бол тийм. Баг санхүүгийн тахим руу орсон ч ном байгаа зү тийм. Тэгэл ер нь бүх чиглэл бол ном. Ямар гоё юм бэ. Тэгэл ингээд нэвтрүүлэг эхлэхийн өмнө таны энэ одоо офс ч юм уу энэ одоо үйлчилгээний энэ байгууллага маань бүр 100% болох болтугай гэдгээр одоо эхлэе гэж бодож байна.
За яг миний хувьд бол боловсрал судлаач. За ялангуяа хүүхдийн хөгжил болон төлөвшөлт, ээж аав, сургууль хүмүүжүүлэгч, асран хамгаалагчид хэрхэн яаж нөлөөлж оролцох вэ гэдэг талаар судалгаа хийдэг, судалгаа хийж аваа ийм хүн байгаа. Одоо тэгээд Монголын иргэдийн өглөө хөтөлбөрөөр хүмүүс харсараа танд өгөлцөн тий. Юу хэдэн жил ер нь хэдийн хугацаанд ЭЧТТ хэлбэрттэй бол нэг жил гарна л одоо өнөөглөө хөтөлбөрөөр хүүхд хүмүүжлийн одоо мэдээллүүдийг хуваалцаж байгаа. Тэгээд хөөрхөн шар шуу төвдөр голчлон ажиллаж байгаа. Тэгээд энэ дээрээ болохоор яаж ажилддаг вэ гэхээр 2.5-аас дээшээ 14 настай хүүхд хүртэл одоо хүүхдүүдэд үйлчилж байгаа. Тэгээд яаж үйлчлэх вэ гэхээр хүүхд болгон өөрийн гэсэн онцлогоудтай тий. Тэр онцлогоодын таньж мэдээд тэрг нь давамгайлан хөгжүүлэх сул одоо чадварууд өргөлгөмл өөрийгөө нээх тийм ээ. Бусдыг сонсох хүлээцтэй байх гэд энэ нийгэмшигт атлууд нь дутуу явж байгаа тэрг нь дэмжиж өгнө. За анхаарал төвлөрөлт нь дутуу байлт тэрг нь дэмжиж өгнө. Гэх мэтээр хүүхдийн онцлог болгоомт одоо тулгуурлаж ажилдаг. За энэ онцлогоудаа гэхдээ манай төв ганцаараа хариуцахгүй ээж автаа хамтарч ажилдаг. Өөрөлдөх юм бол хүний одоо боловсрал гэж зүйл чинь хувь хүн өөрөө гэж хүүхэд гадны сургууль хүмүүжүүлэгч хүн бас туслана, ээж аав бас үлгэрлэнэ. Энэ одоо гурвын харилцан холбоотойгоор үйл ажиллагаагаа явуулж байгаа. Аа за. Онцгой тэмдэглэлтийн өдрөө одоо хоолнд орж ийн, кино үзэж ийн те одоо байгальд одоо салхинд гарч ийн гих мэдчлэр өнгөрүүлдэг штэ те. Тэгэхээр манайх болохоор гэр бүлийг одоо онцгой тэмдэглэлт өдрүүдэд гоё ном уншдаг. Аав ээжтэйгээ, бүр 2 настай дүүтэйгээ, тэ 12 дугаар ангийн ахтайгаа хамтдаа ном уншдаг байлгыг гэсэн одоо юм урайтайгаар дөрөвт бүтэнсэ өдрүүдэд үн төлбөргүйгээр гэр бүлүүдэд үйлчлэх гэдэг юм номын гэр бүлийн танхим бэлдсэн байхгүй юу? Аа тэгвэл дөрөвт өдөр бүтэнсэ өдөр хоёр хүрчихээ тэгэл би энэ номнуудыг өнгөө уншиж болох нэ. Үн төлбөргүй танхим үн төлбөргүй. Ваа ямар гоё юм бэ. Тэгээд гол нь энэ чинь ээж аавд нь зориулсан номын сонголт ч байгаа, хүүхдэд нь зориулсан номын сонголт байгаа. Тэгээд ер нь 0-оос 10 одоо дээшийг одоо насанд хүрсэн хүн тийм хэмжээг бол насны сонголтонд нь тохирсон номууд байна. Тэгээд англ, солонгос, бидтрийн гол мэдхтэй юм л одоо л танаас асууя тий. Насны онцлогт нь тохируулж бас хүүхдтэйгээ харьцах хэрэгтэй юм шиг байна тий. Хамгийн эхлээд насны онцлогийн талаар яг үзэж байгаа юм уу тий. Ер нь бол хүүхэд гэдэг нь бидний хаа нэгэн газраас ямар нэгэн мэдээллийг сонсоод хурдхан шиг туршаад үзье гэдэг талбар бол мэдээж хэрэг биш. Тэгэхээр мэдээж хүүхэд маань эрэгтэй хүүхэд үү, эмэгтэй хүүхэд үү, хідэн настай хүүхэд үү, хідэн оны хүүхэд вэ гэдгээс хүртэл шалтгаалаад байна. Өөрөлдөх юм бол одоо 2000-ад оны хүүхэд, 2000-ын оны сүүлээ одоо 19-18 оны хүүхэд гэдэг энэ төр чинь одоо бид нар хөгжил хүмүүжил төлөвшлөн өөр өөр арга барилыг хэрэглэхгүй бол нөгөө орчны мэдээлэл өөр байгаад байгаа. Ээжийн хэвлийд ээжийн сонсож мэдж байгаа, мэдэрч байгаа тэр зүрхний хэмнэл хүртэл өөр учраас хүүхдийн насанд нь тохирсон хүмүүжлийн арга хэлбэрийг хэрэглэх нь хамгийн тохиромжтой. Гэхдээ яг одоо нас гэж бас сүүл үед баригдхаа олчиход байгаа. Ерөнхийдөө 2 настай хүүхдийн онцлог гэвэл тэгэхээр чи 2 настай хүүхд чинь өөрөө алдахдаг, өөрийн гэсэн одоо 3-аас 4 үгийн нийлэмжтэй өгүүлбэр хилчигдэг болж байгаа үе нь байхад зарим хүүхдийн тохиолдолд энэ шинж тэмдэг нь илэрхгүй одоо 3 настайд нь илэрх ч юм уу те ийм нөхцлүүд байгаа. Тэгэхээр хүүхдийн насыг насанд нь тохирсон төлөвшлийг анзаарах юм бол нэг насны доошоо дээшээ хэлбэлцүүлж ойлгож байгаа. Тийм. Тэгэд ер нь бид боддгоо штэ бодох ч бах вэ. Одоо багш нарын маань зааж хэлж байсан тэг одоо саяхан л одоо гадаад Америк болон Азиудын өндөр хөгжилтэй хүүхдийн хөгжлийг одоо маш их судалгаан дээр үндэслэж явуулдаг газруудаас одоо сургалтууд аваад байхад хэлжээсээ өгвөл ерөөсөө л хүүхдийг бусдаас төрүүлж ямар нэгэн зүйл хийж чаддаг босноор нь битгий одоо хөгжлийг нь дүгнээл гэж зөвлөдөг байсан. Жишээлх юм бол одоо миний 3 настай хүүхэд ушаас сурчих юм бол нэг одоо онгироод гайхуулаад миний хүүхэд хөгчч өглөө гэд гайхах зүйл биш. Магадгүй энэ рүү гоо би онгироод ингэж авсараад бусад хөгжлийг нь магадгүй алдах вэ. Жишээлх юм бол 3 настай хүүхэд ушаас сурсан байтал чинь ушаас сураагүй 3 настай хүүхэд ээж аваараа уншуулахдаа тэр хоёрын хоорондын харилцаа дэмжигдэж явна. Мөн хүүхэд тэр зургийг тархин ээж аав өгүүлбэрийг уншиж өгч яхад сонсож байна. Сонсголын ой тогтолт тий. Зургийг харж байгаа давхар харааны ой тогтолт. Энэ хоёр зэрэг ажиллаад дээр нь энэ зургийг чинь тархин дотор амьдруулад
үйл явдал болгоо үргэлжлүүлж байгаа юм гой хөгжлийн процесс бас алхсагдчих вэ те төрөл уншаа сурцсан учраас шууд өөрөө уншаад явахыг хүсэх ч юм уу те зурган дээр нь биш текстэн дээр нь одоо фокуслчих вэ гэхэл ингээл маш олон химнлүүд ингээл алдагдаад явчихдаг юм байна л да. Тэгэхээр аль болох хүүхдийн хөгжлийг насанд нь тохируулж дэмжих нь одоо бүх цаг үед бол зөв зөвтэй зүйлэл гэж харагддаг юм байна. Одоо Сухомлиски гэж одоо маш нэрт сурган хүмүүжүүлэгч хүн байгаа. Тэр хүний бүр одоо хүүхдийн хүмүүжлэн гарах хэлбэрээр бичсэн одоо ном 78 он төвлөгдсөн байлээ шүү дээ. Тэр чи одоо би ч дөнгөж хоёутан багтаа уншаад ингээ гурд удаага уншихад тэрнээс хүртэл одоо яаж байгаа вэ? Орсын хүмүүжлэл шүү дээ. Тэгэх чинь л хүүхдийг одоо байгаагаар нь хүлэнэвшүүр битгий их академик зүйл рүү тэмүүл тийм ээ хүүхдийн онцлогт нь тохируулж хайрцгаа одоо бидний одоо бас яриад байгаа зүйл тэр олон жилийн өмнөх зүйл хүртэл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр л энэ хүний хөгжил чинь бас нэг тийм сайн анзаарах хэрэгтэй зүйл юм байна лээ. Аа. Одоо яг энэтэй холбоотой нь ингээл төрөөтөрлөө цаа ярьдаг байхгүй. Тэгэл ирэхээр дагнаа манад жишээлэл хөлд орсон. 9 сартаа хөлд орсон байхгүй. Тэнгүүд ингээл хүмүүс мессеж чигээрээ дандаа яа дагнаад юу хэрглэж байгаа? Ямар витамин хэрглэж байгаа вэ? Яагаад дагнаа төрөл хөлд орсон бэ? Манай хүүхэд ой 2 сартай. Манай хүүхэд ойтай хөлд ороагүй байнаа. Дагнаагийн хэдэн шүд ургасан бэ гэл ингээл асуудаг байхгүй. Тэгэхээр би бодохтаа болохоор тэрийг бол сайн мэдгүй л дээ нарийн юмнууд энэ. Гэхдээ хүүхдүүдийн хооронд нь харьцуулах хэрэггүй юм санагдаад өөр байдаг учраас гэж ойлгоод энэ тал дээр та юу гэж боддог вэ? Цаг өөр. Яагаад өөр вэ гэхээр мэдээж яг хүүхдийн одоо өсөж байгаа орчин, үзэж байгаа зүйлс тийм ээ хэрхэн одоо тэр хүүхдийн хөгжлийг дэмжиж өгч байгаа одоо дэмжлэг байна. Эднэрээс шалтгаалаад хүүхдийн хөгжил харилцан адилгүй явагдаж шүү дээ. Жишээлх юм бол дагна дээр та хоёр маш их идэвх оролцоотой үйлдэл болгон дээр нь одоо хүүхэн дэмжиж явж байсан баг. Тэ одоо илүү амьд харилцаатай алхахаар нөхөө яхад нэг алхачих хахад наашаа хүрээд төр гэдэг ингээд дэмжигч юм уу те илүү одоо механик зүйл даатахаас илүү өөрснөө илүү хүүхдтэйг амьд байх байдлыг дэмжиж өгч бол хүүхдийн хөгжил түлхүү дэмжигдэнэ те ямар нэгэн зүйлд даатгаад орхих юм бол хүүхдийн хөгжил жоохон аажуу дэмжигдэнэ. Тэгэлээр хүүхдийн хөгжил маань яг одоо 9 сартаада бүгдээр алхах хэрэгтэй гэсэн үг биш. Тэ 9 сартаада алхах сурсан, ой хагастайд алхах сурсан хүүхэд хоёулаа л одоо насан турээр алхаа гişгэн дэмжигдэх хэвээр тэ. А гэхдээ анцаарах зүйлсүүд байгаа. Хүүхдүүд маань илэрхий ялгаатай онцлогуд ажиглагдаад байвал ээж аавууд бол мэрэгчлийн хүнээс зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгэхгүй бол зүгээр танах яасан гээл танай одоо зүйлийг аваад тушаа шууд хүүхдээр хэрвэлнэ гэдэг ч ерөөсөөл эрсдэлтэй алхах байхгүй. Тэ яг одоо бол яг тийм юм амар байгаа даа тийм бивнэсээ зүгээр асуувал эсвэл нэг фэйсбүүкийн эйж нарын групп ч юм уу тэр дотроос авсан мэдээлэлээр шууд ингээл хүүхдэрээ туших гал гэдэг ч юм тийм юм амар анзаргадаг юм тийм нэг ном уншаад дуусхаар нь дараагийн номыг авчиж өгдөг. Тэгэл дараагийн номыг хизээ авчиха хизээ авчих ингээл ингээд бүх хүлээлт үүсгэж жагаад авчихөр илүү одоо үр дүнтэй санаа. Тийм бай. Тэгэхгүй одоо нэг дор бүүнд нэг унших гэвэл юм бол нэг сөхчөөл дуусааг бахт нөгөөх нь одоо сониуч занд авмгаалаад нөгөөх нь ингээд дутуу дутуу уншаад байх магадлал байдаг учраас одоо цуврал ном ийм замждагсээ ингэж зарчмаар уншвал бол байна биз тээ. Зүгээр цуврал ном авчихвал нэг дор ер нь номыг нэг дор авчихулсаа илүү хүлээлт үүсгэж аваад нэг нэгээр нь авчих өгөх. За магадгүй одоо хямдралын энтрээр бөөнд нь авчих юм бол нууж аваад нэг нэгээр нь ил гаргаж өгч юм уу тээ. Тийм одоо байдлаар ажиллах нь зүгээр. Энэ бол дандаа дэлхийн сонгодгууд. Йоо ямар гоё юм. Дэлхийн сонгодгууд юу ингэж бүгдээрээ байгаа. Гэхдээ энэний доторх агуулга нь бол хүүхдийн одоо юунд зориулсан. Тий, хэврангуулаад. Гэхдээ агуулга нь алдагдаагүй. Уншигт хэлбэр болоход хэврангуулсан юм хэлбэртэйгээр байгаа. Энэ одоо 5-6 дугаар ангийнхан чинь шууд одоо их цоглоор нь унших юм бол бас ажиллагаа ихтэй. Агуулга нь бас жоохон хүнд тий. Нуршсан хэсэг бид хүүхдийн одоо ойлголтоор бол нуршсан ч юм шиг хэсгүүд явдаг штэ тий. Тийм болохоор тэр хэсгийг нь хасаад ерөнхий ойлголтыг нь өгч байгаа. Агуулга нь хിവэрэ хорангуулцсан юм цуврал номод байдаг. Ямар гоё юм бэ. Бидний зүгээр энэчээс ажигласан юм нь юу вэ гэхээр илүү их оролцоотой байх юм бол заавал тэр витамин хэрэглээд ах. Заавал хүүхэд маань ингээ хүлээгээд байх биш те. Ингээ болдгийн маань гэдэг бид тэр яг дагнаа тэр харсан баг. Тэ. Ингээ бид тэр чи айл болох ингээл явах гэхэд тахт нь айл болох дэмжээд өөртөө ингээл яриалт аимсаа ойлгохд юм билээ. Тэр тусмаа дөлгөөнөгийн одоо үгийг бол айгуусаа ойлгож үгэнд нь ортог юм. Жохон гэлтгүй хэлд ороогүй мөртлөө одоо ингэж би ингээл одоо жишээ нэг ус өгөөл ингээд уухгүй. А тэгтэл дөлгөөнө наа усаа ингээл ингээ сороод уу гингүүт. Шууд дагна авал ингээс сороод уучих. Бүр тэрийг хараад хүүх. Үгүй ийм ухаантай юм уу гэдэг. Тэгэхээр дөлгөөнө болохоор гизэн дэ хасаа эхлээд хүүхдтэйгээ сангаарлцсан л ах.
Гэцэнд байхаас эхлээд ярилцсан, төрөнгөж төрөөд нялх байхад нь ярилцсан, ээж аваад ч боддог шүү дээ. Нэг өөрөө ярихгүй бол ойлгохгүй гэж боддог те. Тэгэхээр та хэд маань өөрснөө хэдий ч нэ сайн ярина, тэдэж нэ хүүхдийн итвэхгүй үгийн сан гэж би болчдөг. Итвэхгүй үгийн сан гэдэг маань юу вэ гэхээр та нарын хүүхдтэй хэрэглээд байгаа үгийн баялаг хэдий ч нэ сайн байна, тэр хүүхдийн итвэхгүй үгийн сан их болчдөг. Итвэхгүй үгийн сан хэдий ч нэ их байна, бусдын одоо яриаг ойлгоно. Тэр үгийн сангаа ашигласан шүү дээ тий. А тэр хэдий ч нэ баяжигдэн одоо нэг өгүүлэх хэрэгтний хөгжлөнд дэмжигдээд ирсэн үедээ маш гоё одоо үгийн баялагтайгаар ярих боломжтой болдог. Тэгэхээр оролцоо яг л хинэ төвшөгийн хэлтээр оролцоо аягүй чухал байгаад байгаа. Хэдий ч нэ одоо ярилцаж оролцсон. А хэдий ч нэ үгийн баялагтайгаар ярилцсан. Тэдий ч нэ хүүхдийн минь хөгжлийг хэлээрээ нь хөгжлийг дэмжинэ. Ийм байна. Тэр нөгөө нэг хурдан алхуулна, хурдан хөлд оруулна гэл тий. Одоо яг гжилхэн амд ижлэгэн өдөр төрчөөд нөгөө найзын хүүхэд хөлд орсон байл манай хүүхэд хөлд орохгүй л яаж аваад шаналаад байдэ. Энэ бол шаналаад магадгүй хөлд оруулагч авахгүй болохоо байлаа. Хөөе хани хайраа тэрэд болохоо байлаа. Тэрийг уулгая, тэрийг авуул гэдэг. Энэ бол хүүхдэд бид нар ажиглах. 6 сараас жилийн зайтайгаар хүүхдийн хөгжил маань ялгаатай байдаг гэдгийг мэдэх хэрэгтэй. Гэхдээ бас нэг 2 настайгаас хүүхд маань ерөнхийдөө өгүүлбэрээр ярьж эхлэх хэрэгтэй гэдэг мэдчих хэрэгтэй. Тэгэхгүй бас өө аав нь оройд чилд орсон гэсэн, өвөө нь оройд чилд орсон гэсэн гээд 3-та хүүхд маань ярихгүй байх хэрэг, 50 байгаад аж бас болохгүй. Тийм ээ. Тэр маш сайн анзаарах хэрэгтэй. Хүүхдэд анзаарах ажиг. Тэр ээж аав нь өөртөө амар сайн мэдлэгтэй, мэдээлэлтэй байх хэрэгтэй мэн тий. Би бас нэг ийм имийг бас одоо бас тантай харин асуучихгүй. Найз нь асуучихгүй гэж тий. Нэг ийм яваад идэв штэ. Нэг 0-3 настай хүүхдийг одоо хаан мэт те хаан шиг өргөмжилж ингэж юу яа. А дээрэс нь одоо дахиад 4-5 нас хүртэл нь одоо те одоо яг тийм байгаад одоо өсвөр насны дээр нь ирэхээр найзууд бол гэсэн нэг насжилтаар а ингээд нөгөө нэг одоо харьцааных нь юуг ингээд гоё ингээд заагласан болов уу гэдэг те. Энэ тал дээр энэ өөрө хүмүүжлийн арга нь өөрөө зөв үү? А одоо тохирох уу гэдэг юм ийм л таниссан. Ер нь энэ уламжлалт энэ юу бол яг үндсэн үгийн утгаар шууд утгаар нь ойлгоход бол тохиромжтой биш. А гэхдээ ухаад ойлгох юм бол тохиромжтой байдаг. Жишээлх юм бол 0-3 наснд хаан шиг бай гэдэг нь хүүхдийг өөрөөр нь байгаагаар нь дэмжиж өгөх гэсэн үг болохоос биш. Өө тийм үү за үз өөж хэрэгдмээр байгаа мэд ид гэдэг зүйл биш. Хүүхдийг өөрөөр нь чөлөөтэй байлга байгаагаар нь хүлэн зөвшөөр. Бусдын хин нэгнтэй битгий харьцуул. Тийм ээ? Тэрэн шиг байна шиг бай гэж битгий шаард. Ямар нэгэн шин зүйлийг одоо өөрийнхөө хүссэн зүйлээ хүүхдээр хэрэгжүүлэх гэж битгий одоо хүүхдийг зовоо. Тийм ээ. Гэтэ дэмжиж үг одоо юу хийхийг хүсэж байгаа тэр хүчлийн хувьцаанд дэмжиж үг гэсэн болохоос биш. Эрхлүүлээл одоо энийг манай хүмүүс бас зөв асуулт асуусан байна та хоёр. Манайхан бас асуугаад байдээ. Таваар нь байлга гэдэг эмээ өвөн тэгэл хаан шиг байх хэрэгтэй гэж хэлээ гээл хүссэн болгоныг авч өгөөд байгаа юм гээд. Энэ мань өөрөө хүүхэд мань хит зөвшөөрөмтгий хүмүүжлэр хүмүүжчихэрэг. Насанд хүрээд ч гэсэндэ бусад хүмүүс өөрийнх нь хүслээр байхгүй бол хүүхэд өөрөө одоо тухгүй болох гэж тийм. Яг үнэ. Тэгээд хүүхдэд насанд хүрээд ирэхээр хүүхдэд өөрт нь хэцүү байхгүй юу? Бусд хүмүүс мэдээж яг нэг гараад ирэхээр дандаа нэг хүний хүслээр яваад байдаг. Нэг юм хамт олон гэж байхгүй шүү дээ. Ер нь бол алхам болгонд тааралж байгаа хүн болгонд тухайн хүний одоо ааш аягт тохируулаад явахгүй. Хойдтой болохоор нөгөө ганцаарч хүн уншлах хийж болно. Ялангуяа нөгөө хүүхдүүд чинь нэг ганцаараа нэг энэ төр бас нэг жоохон бүр байх гад дуртай шүү. Нэг жоохон эм орчих гээд байдсан шүү дээ. Тийм. Тийм үед нэг жоохон ингэж яадаг. Одоо ер нь энэ өрөөгөл төлөхөө нөгөө нэг шилжилтийн тасныхыг ашиглаж байна уу? Хүүхдүүд ийшээ орох суучд шүү. 2-3-аараа. Өө тийм үү. Орол номоо барайл барайл орчин. Төлөхөө хүүхдүүд орчих. Тийм хүүхдүүд галцсан орж мэддэг. Нэг тэгэж бусдын дэргэд ном хэмтэр умшиж байгаа эвгүй харагддаг юм яа. Эсвэл бусдад цаад бусад хүмүүс цаад болоод байна гэж боддөг юм уу? Тийшээ хүүхдүүд галцвал яваадгүйгээ торчиж байгаа харагддаг юм. Одоо ингэ та ингэ ажиглахаа хүүхдүүд их сахилахгүй байна уу? Альс өгтүүд их сахилахгүй байна уу? Наснасаа шалтгаалаад байна. Өсвөр насны одоо яг тэр шилжилтийн насны. Өсвөр насн дээр бол охтууд илүү их дэггүй байдлаа ажиглагдаад байна. А бага насныханд бол хөвгүүд гарцаагүй хөдөлгөөнтэй дэггүй байх байгаа. А тэгээд өсвөр насн дээр охтууд олноороо байхаараа илүү одоо тийм нээлттэйл чөлөөтэй ингээд марцганаал тий. Олноороо байхаараа хөвгүүд эхэндээ биентэй дасаагүй байхдаа бол нилээ одоо томоотой тий төв царайлал энэ төр байдаг шинжүүд ажиглагддаг. Ноо тантай бас уулзна гэдгээд бид төрч бас төлөвлөөд яг та бас нэг хүүхдийн хүмүүслийн ямар нэгтэн ном билээ нэг орсон.
Аа, талхуу яадаг юм. Тэг, талхуу яаж тэр номыг дөлгөнөө мэн эхлээд ер нь ном авахаараа дөлгөнөө мэн төрүүлж уншдаг аахгүй нэг тийм уламжилт огтчиход байгаа манай. Тэг дөлгөнөө мэн уншсан тэр хэсгээ надад өчигдөрхөн ярьж өгсөн тий. Тэг тэр ингээд ярьсан юмыг сонссон чинь яг манай ээж намайг хүмүүжүүлсэн арга шууд тэнцээс харагдчихж байгаа байхгүй. Тэгээ тэр нь юу юм бэ гэхээр за миний хэр хилдэ тэр нь. Тэр ингээд тэнийг онгоо бүр ингээд ярьсан. Залхуу ээж гэдэг залхуу ээжийн тухай бичсэн байгаа. Гэтэ заавал залхуу гэхлээр нэг өөр ингээд шал өөр юм хийгээл өдөржиг хүүхдэд ойдуулаад ингээд залхуурахыг биш. А өөрөө хүүхдэд хийх болцоог нь гараа өөрөө ингээд залхуу юм шиг боловч хүүхдэд дандаа ингээд хүмүүжүүлж байгаа энэ аргын тухай бичсэн байсан. Тэсн чи нэг жишээ нь болохоор одоо нэг Орсын зарим ээж нар одоо манай Монгол ээж нартай авир айдлах юмсан аахгүй юугаар гэхлээр хүүхдүүдээ яг өөрөө мэддэг өмнөөс нь шийддэг. Хүүхэд нь баг өөрөө сүлдээ бүр толгоогүй болоод хүүхэд нь өөрийгөө өлсөд байгаагаа ч мэдхэ болдог тэр тухайн ингээд нэг онгоо бүр ингээд бичсэн. Тэгээ юу гэдэг вэ гэдгсэн чи хүүхэд нь гадаад гарсан ээж нь орж ирээд Петка гэрте ор хайр гэдгсэн чи нөгөөх нь өөрийнхөө яг ямар буруу юм ийм мэдгүй яг яасна мэдгүй ээ чи би үлдсэн үү гэдгсэн чи ээж нь үгүй чи даарсан байдаг. Өөрийгөө яг хүүхдний ахаа ч мдээгүй яасныга яагаад байгаа ч мэдхгүй тийм хэмжээний нөгөө нэг шийдвэргүй толгоогүй ингээд болчихсон. А ээж нь ерөөс өмнөөс нь бүгдийг ингээд шийддэг. Өмнөөс нь ийм байдлаа гэвчтэйсэн. Тэгээд төвшөөд уншиж өгсөн чинь. Тэгсэн чинь би нэг бүр яг ингээд нөгөө ээж намайг баг байхад би яг ээж юм хэлэхээр би тэгчих юм уу гэж дэгдэг. Яг тийм. Тэгээд яг тэр бол ингээд нөгөө 80-аад оныхан бидний л яг нөгөө хүмүүжүүлсэн одоо тийм юу байгаа байхгүй. Тэгэл ээж төвшөө тэг гэхээр аа за гэдэг нэг. Тэгээд заримдаа ингээд тэр хүмүүжлийн арга одоо ингээд бодохоор ингээд намайг ингээд яг би өөрөө яг яах гээд байгаа. Би өөрөө яг юу хүсээд байгаа юм. Тэрийг өөрөө мэдгүй ээж л мэддэг. За ээж намайг хоолоо идэггүй л би өс одоо өссөн байсан ч би хоолоо л идэх юм байна. Тэг ингээд яваа л идэг нэг тим юуг л нэг тим хүмүүжлийн арга байсан юм болов уу гэж утсан шүү дээ. Тий. Яг одоо миний бас л яриад байдаг зүйл эн чинь нэг захирангын хүмүүжлийн арга байхгүй юу? Тий. Тэгээд захирангын хүмүүжлийн арга бол нэг аль болох өөрийнхөө бодлыг хүүхдэд тулгадаг, хүүхдээс өндөр хүлээлт хүлээдэг, тэгээд хүснээрээ байхыг ирмэлцдэг, тий. Захиран тушаадаг энэ хэлбэр. Эргээд энэ маань хүний хэм болох уу гэхлээр юг хийх вэ гэдэг хандлагатай бүх хүүхдүүд дэлхий дээр ирдэг. Өөрөлдөх юм бол бүх хүүхдүүд нойлын цаас тасдаг, хөвөлд хөвдөг те бүх хүүхдүүд хам дээр ирээчдэг, бүх хүүхдүүд одоо хутлаа хилдэг гэх мэтчлээ. Юг хийх вэ гэдэг бүтэлт сэтгэлээтэй төрсэн бол захирангуй ээж аавд явах гэхээр юг хийхгүй байх вэ гэдэг хандлага руу шилждэг. Өөрөлдөх юм бол хин нэгэн тушаалыг өглөл тэрэг гүйцэтгэх нь а тушаал өгөхгүй бол одоо хийхгүй. Одоо яагаад гэвэл одоо энэ номыг өрөөтөх гэхэрхэл яаж өрхийг нь тайлбарлаж хэлэхгүй бол өрхгүй. Яагаад гэвэл тэр команд ирээгүй учраас те. Өөрөлдөх юм бол хүүхдийг сэтгэлгээ бүтэлч биш заавал нэг үүрэг даалгавар авч байгаад ингээ гүцэтгэдэг бол хандлага руу шилжээд байгаа учраас ээж аауд минь одоо хайцсангуу бас гайгүй болж байгаа бох тий. Тэгэхээр бас төрөний шиг хаан шиг байхгүй маа гэхэд бас юм цахирангуу шууд инг тэг гэхээсээ илүү хүүхдэд нөгөө нэг жоохон хүрээнд дотор тий. Тодорхой хүрээнд дотор өөрөлдөх юм бол зургт үзэж болно гэхдээ нэг л хүүхэлтэй үзээд унтраа шүү. Энд чинь энэ хоёр холимог байгаа даа зүтэй тий. Зургтаа үзэж болохгүй гэд нөгөө одоо очи хүмүүжлээ арга байвал нөгөөт нь үз гэж чөлөөтэй тавьчих. Энэ хоёрыг холиод сайхан зургтаа үзэж болно 30 минут л үзэн шүү гэдэг ингээд тавьж өгч байгаа маань хамгийн одоо зөв арга байгаад байгаа хүүхдийг чөлөөтэй байлгаж болно гэхдээ тодорхой дүрм журмыг одоо мэддэг байх тэг өөрийгөө барих хянах юм чадруудад суулгах үлгэрлэл болоод байгаа юм уу та энэ нөгөө одоо хэр нь бас энэ хүүхдээ яг энэ захиран тушаах одоо аргаар хүмүүжүүлж байгаа одоо аав хэжүүд бас байдаг байх те байгаа бах те тэр энэ маань өөр би ингээд өчигдөргөө ботсон чи нөгөө юм хүүхдэд нөгөө бүр багаас нь цагийн менежмент хийх ч юм уу өөрөө өөрийгөө яг юу хийсэт байгаагаа мэдэх юм болцоог зүгээр хаачдаг юм шиг. Одоо би ингээд баг багтаа төгшөө хичээлээ хий гэсэн цагт л би хичээлээ хийдэг байсан. Ээж л хэлвэл а тэрнээс би хичээлээ хийхгүй явж байгаа л энд ээж нэр ягаад хичээлээ хий гэж хэлэхгүй байгаа юм багтаа. За болж л байгаа багтаа гэл ингээд тоглоолж явдаг байсан. А хэрвээ ээж тэрийг анханасаа надад хэлэхгүй байсан бол би ч нэр одоо хичээлээ хийх ёстой шүү дээ. Даалгавар хийх ёстой шүү дээ гэл тэг хэрвээ ээж мартах ч юм уу тийм бол би даалгавар авахгүй маргааш нь зүгээр л очиж байгаа байхгүй тий эн чи өөрөө ингээд нэг талаараа сайн юм шиг мөртөө нөгөө талаараа бас ингээд сөрөг талууд бас байгаад байгаа байхгүй тий сайнаасаа илүүтэйгээр сөрөг тал нь их байгаад байгаа тий тэгэхээр нөгөө нэг хүүхдэд алтаа гарах боломж олгоод алтаага өөрөө засах боломжуудыг бас багтна олгож байгаа хэрэгтэй байгаад байгаа байхгүй тий одоо хүүе гадаа одоо өнөөдөр цас орон тулаан хуцнуудаа бэлдэг гэж хэлгээсээ илүүтэй цаг агаарынхаа цаг агаараа хараарай гэж хэрэгжих хэрэгтэй байхгүй цаг агаар тэх юм бол хүүхэд гэдэг ингээ өөрө төлөвлөлттэй бий болгоно тий.
Тэгэхгүй болохоор бүх зүйлийг нэг өмнөөс нь бэлдэж өгөөд хүүхдэд алдаа гарах боломж олохгүй ингээд байгаад хаа. Бас хүүхэд өөрөө өөрийнхөө цаашдаа яг яаж авч явах вэ? Би даа суралцах чадвар юу ч байхгүй тий. Иймэрхүү хүн болоход ер нь тэгэл таир маш сайн судалсан байна. Хүүхдээ хэн байх хэсэгт яг л хажуу талын тэр гэр бүлийн орчин маш чухал байгаа даа. Тэг бид нарын хэлж байгаа үг хүртэл чухал. Нөх хүүхдээ эхлээл битээ чинь ингээл ойлгохгүй хүүхдээ хүмүүжлэхээр хүүхд хүмүүжлэх ингээл арга марга гэл ингээл бодоод байснаа. Сүүлдээ одоо ингээл одоо танаас асуумаар байна. Ер нь хүүхд хүмүүжүүлэн гэдэг чинь эхлээд өөртөө маш сайн хүмүүжцэн, өөртөө бие даасан, өөртөө олдсон, мэдлэгтэй, мэдээлэлтэй хүн байж, хүүхдээ тэрийг үлгэрлэх ёстой юм болов уу? Яг яах ёстой бол тэрийг бас асуумаар байна. Ер нь хүүхэд ингээд чтэй сайн ээж аав бол мянган багшиг орлоно гэдэг үг байдаг. За сайн ээж аав гэхлээр одоо юу гэхлээ вэ? Сайн муу ээж аав гэж юу ах вэ? Бас тийм ээ. Өөрийгөө бэлтчихсэн ээж аав гэж ойлгоно тий. Өөрөлдөх юм бол бүх зүйлд одоо нээлттэй байж чаддаг. А өөрийнхөө стресс бухимдлыг тайлах арга зүйтэй болцсон тий. За бусдын одоо алдаа болон бусдын амжилтыг хүлээн зөвшөөрч чаддаг болчихсон. Гэт тодорхой одоо хүнийхээ хувьд өөрийгөө бэлтчихсэн байх хэрэгтэй. Тэгэхгүй одоо стрессээ зөв тайлж чаддаггүй ээж аав гадаа гудамд ажил дээр ч юм уурлаад гэртээ тэргээ тарнаар чи дугаагач чи чи чимиг оогач чи гэл ингээл хүчрхийлэл даргуудыг хэрэглэл хэрвээ стрессээ зөв хуваарлаад сурцсан ээж аав бол мэдээж хэрэг тэр гэрийнхаа гадаа одоо ямар нэгэн байдлаар гаргачихад энэ одоо миний уурлах шалтгаан энэ хүүхэд биш шүү дээ гэдгээ ойлгоцсон байгаа учраас хэдий одоо дотор хэцүү байгаа ч гэсэн хүүхдтэй харилцах харилцаанда түүнийг нөлөөлүүлэхгүй байх юм боломжтой учраас сэтгэл зүйн хувьд альва зүйлийг харах одоо төгсөл байдлын хувьд танин мэдхийн хөгжлийн хувьд ч гэсэн дэж өөрийгөө дэмжих хэрэгтэй. Ер нь бэлдэх хэрэгтэй. Одоо хүүхэд ялангуяа 3 4 настангууд ерөөсө 5 настай хүүхдүүд ч гэсэн сонин сонин зүйлийг асууж штт тийм ээ. Энэ машинууд ягаад бүгдээрээ дугуй одоо дугуйнууд нь ягаад юм бүрэх юм байгаа юм. Өөр байж байгаа болоогүй юм тий. Цэцгийг ягаад заавал буслах хэвчтэй. Бороо ягаад ингээд тэнгэрээс ороод идэгин газраас ягаад ингээд шуршээд ингээд хоригдлуур шиг орч болдоггүй юм гээд гайхмаар өөрснөө бид нэг гайхмаар асуултуудыг асуудаг. Тэгэхээр энэ асуултуудад мэдхгүй мэдхгүй гэдэг ч болохгүй бас тий. Тодорхой хэмжээгээр хутлаа бас тайлбарлаад өгч болохгүй. Тодорхой хэмжээгээр яг одоо шинжлэх ухааны үндэслэлтэйгээр тавьж өгөх хэрэгтэй. Ялангуяа өнөө цагийн хүүхдүүдэд бол шинжлэх ухааны үндэслэлтэй аливаа зүйлийг тайлбарлаж ойлгуулах нь хүлэн зөвшөөрөгдөн. Тий. Тэгвэл зас дараа бол гэж ярих юм бол хүүхд танаас төлчин. Хутлаа хариулаад ахын бол хүүхд. За за энэ ер нь хутлаа хариулаад энэ да гэдгийг багцаа хүүхд мэдж байгаа тийм. Тийм мэднэ. Тэгэхээр хутлаа ярих гэснээс яг үргэлжлүүлээд байна. Ээж аав нар ингээл хүүхд асуудаг. Бал идэл асуудаг. Ээж би тань хаанаас чинь төрсэн юм бэ гэл ингээл асууд тээ. Эсвэл би хүүхд танаас би олсон юм. Ингээс ингээл амар эвгүйг асуулт асуусан даа. Аав ээж нэр нөө тайлбарлаж чадахгүй даа. Эвгүй байдалд орсон доо. Хүүснээс төрдөг гэтэр гэл ян зэн зэн ингээл хутлаа ярьчихдээ шүү. Тэнгүүд дараа нөгөө тэр чинь мэдээж хутлаа хийсэн. Тэгэхээр одоо ээж аав бидний хувьд залуу ээж аав нар одоо тэр жаахан хүүхдүүдэд анханаас нь үнэн мэдээлэл өгөх ёстой юу эсвэл зарим мэдээлэл бас нууж явах ёстой юу яг яах ёстой болоод аль болох үнэнд ойрхон өгөх хэрэгтэй. Хүүхдээ нөгөө нэг альва зүйлийг хүртэж ойлгох хэмжээнд нь насанд нь тохируулаад байл. Жишээлх юм бол түрүүний би ханаас чинь гарсан бэ гэдэг асуулт бол манай 4 наснууд 5 наснууд хамгийн их асуудаг. Тэгэхээр энэ үед одоо яг бодит үннийг хэд хэцүү шүү дээ. Тэгэхээр ээж аавынхаа хайрын дундаас би өссөн. Мэдээж хэрэг ээж аав гэдэг хоёр хүн нийлж агаад би болсон юм байна гэд тэ хайр ээж аав нь бинт хайргүй байсан бол чи би болох боломжгүй байсан гэд ч юм уу тэ хайрын дундаас би болсон гэд хүүснээс гэдэг мань ох угаасаа буруу хариулт байгаа даа тийм ээ тэгэхээр хайрын дундаас гэдэг мань илүү төгсөн асуулт хариулт байгаа даа зүгтэй тэ гингээд илүү одоо нас төхөн хүлээж авах хүртэх танин мэдхүйн тэр боломжинд нь тулгуурлаад одоо ийм тэгэхээр бид нарт одоо үгийн баялагтай байх одоо янз янзын огцом зүргэн одоо түгээмэл гинтийн асуултуудад бэлтгэлтэй байх те гэл эрэгтэй хүмүүс эрэгтэй хүмүүс ягаа байж байгаа би ягаад надаа энэ ягаа байхгүй байгаа юм гээл те гингээ эрэгтэй хүмүүсийн эрэгтэй эмэгтэй ялгаатай байдлаа мэдэх чадвар нь бас 3 настайгаас эхлэв би тэрнээс доошоогоо бол чиний хайртай хүн чи хийм бэ гэж асуухаар эрэгтэй хүмүүс асуухаар эрэгтэй хүмүүсийг ч гэсэн хэлэх юм уу хүүсийн ялгаатай байдлаар мэдрэхгүй те анзаарахгүй байх энээс 3 нас гарантаагаас эхлээд анзаардаг байх ч юм уу тий хүүхдийн хөгжлөд нэгэл хөөрхөн шаттай явагдаад байдаг тэр шатанд нь тохируулж бид нар бас гэрхийн ойлголтуудтай байх хэрэгтэй юм шиг байна. Энэ манай нөгөө юу санхүүгийн танхим сонирхгүй. За тий. Та хэрвээ үзүүл хий зөвшөөрж ойл үзье үзье. Энэ хэнийг дөлгөө нэг асуултаа билдэж байгаа. Тэгээ дөлгөө асуултаа. Дөлгөө ч одоо яг таны дугаар дээрээс нь асуултаа шинжлэх бүрсэн. Харин тийм шүү дээ. Тавч. За яг юу. Би дараа нь амьсаа угаачих.
Ой, ямар гоё. Трансбанк гэнэ үү? Трансбанк. Энэ одоо танхимыг одоо дэмжигд Трансбанк. Дэмжлэг үзүүлсэн баггүй тохиолдоод. Оо, зай зай. Трансбанк яагаад дэмжлэг үзүүлсэн. Тэгээ чи хүүхдүүд өөрөө яг эдээ суул. Одоо тейлер болоо суул. Энд нөгөө үйлчлүүлэгч хүүхдүүд мөнгөө өгөөд, мөнгөө солиулаад, мөнгөө хадгалсуулаад те хадгалсан мөнгөө буцааж аваад тэгээ ЭТ машинтай ажиллаад, энийг ЭТ машиныг ч гэсэндээ бид нар өөрснөөс ЭТ машинтай ажиллаад, энэ ч зарим хүүхдүүд нь ном энэ төр худалдаалаа зогсож байна. Оо, за. Тэгээд нөгөө мөнгө хинжээ хазаардаг хүүхдүүд маань мэдэхгүй шүү, тэ? Мөнгөө өгөөд хэдэн ном дуусгах нь. За, нөгөө ном худалдаалж байгаа хүүхдүүд маань ажил хийж мөнгө олдог гэдгийг мэдэж аав. Тэгээд энэ ч нэг одоо талент тооцоогоо хийгээд хэдэн төгрөг би дасандаа хийхүүгээд энд дээр 50 нөгөө тоогоо нэмж хасаж бодоод тэгээл ийм их хүнийг жижигхэн хүүхдэд зориулсан. Гэтэ энэ тохиолдолд нь бүрэн дуусаа байгаа юм уу? Нөгөө таста хамгийн зөв юм их үтсэн биш. Одоо хүүхдүүдийг юм багаас нь нөгөө мөнгөтэй харьцаж мөнгөний үн цэнийг ойлгож мөнгөтэй харьцах, мөнгөний үн цэнийг ойлгох, санхүүгийн сахилгах баттай байх тий. Одоо ямар нэгэн хөнгөн одоо хялбар аргаар мөнгө олох зүйлд хуурддаггүй байх, хөдөлмөрлөж мөнгө олддог гэдэг зүйлийг ойлгодог байх тий. Хүссэн үедээ дэлгүүрээс юм нэхээд авчиж болдоггүй юм байна. Карт гэдэг чинь хэмжээ хязгааргүй мөнгө байдаггүй юм байна гэдэг наацхан ойлголтууд суудсан байх юм бол ээж аав хүүхдтэйг ойлголцоход илүү төвхөн байгаа даа. Тэгээд энэ өсвөр насныханд одоо нөгөө нэг шилжилтийн байгаа тэр насныханд энэ банкны энэ хүү зээл гэж юу юм те хүү гэхээр юу гэдгийг бодлогын хүү гэхээр юу гэдгийг энэ бүгдийг яг энэ танхимд энэ орчинд нь заах юм бол тэд нар тултал ойлгох. Тэгээд энэ ч телевиз тавьсан учир нь бас нэг өсвөр насны хүүхдүүдэд өрхийн төсөв зохиогоод өрхийн төсвөө яаж цахимт зарцуулах уу юм мэдээллүүдийг хавааж өгөх өсвөр насны хүмүүс ч гэсэндээ ойлгох ийм одоо танхим байна. Оо, ямар гоё. За, би нэг юм хэлчихэ, тэ. Одоо засалт ингээ аваарсан. Харин би бас айгүй их юм асуумаар байл да. Одоо энэ завшааныг ашиглаад гэх тэ. А, дөлгөн өтөр энэ Big Big Family гэдэг энэ контентийг одоо эхлүүлээд бас нэг хэд хэдэн удаа яг энэ сэдвийн дор хүмүүстэй янз бүрийн уулзалтаа уулзсан л да. А, тэгээд одоо ингээ яг таны одоо орж байгаа энэ дугаарыг хүртлэх одоо миний хувьд ойлгож авсан энэ олон улсуудын хүмүүсийн нөгөө яг хүүхдийн хүмүүжлийн талаар ярьсан дээр ойлгож авсан зүйл нь гэхээр за эхлээд бол бүр дээр үед бол одоо нөгөө айлгах харахаар одоо манай аав ээжих юм уу хүмүүжүүлдэг байсан юм бэ тий одоо тийм юмыг мэдэж авсан байхгүй юу айлгах харахыг айгүй их аав ээж нар нь хэрэгжилж одоо хүүхдийн хүмүүжүүл том болгодог тий а миний үедээр болохоор яг төрөний нөгөө хэлт захирн тушаах хэлбрээр одоо бидний хүмүүжүүлж исэн юм ээ. Tech Inc гэд ингээд тий. А одоо бид хоёрын ойлгож байгаа нөгөө дагнаа хүмүүжүүлэх юм дээр ойлгож байгаа юм нь болохоор аль болох аав ээж нь оролцоотой а хүүхдэд ойлгуулсан байдлаар хүүхдэд хүмүүжүүлэх юм бол бүх юмыг ойлгуулсан байдлаар хүмүүжүүлэх юм бол энэ нь өөрөө одоо энэчнээс бас харилцаа үүсэж байгаа байхгүй. Энэчнээс энэ нь өөрөө 21-р зууны хүүхдэд хүмүүжүүлэх арга нь юм болов уу гэж бид хоёр энэ дээр ойлгоод байгаа. Энэ тал дээр та өөрийнхөө бас нэг үзэл бодлыг хэлээч. А төрүүнийх та хэд бол маш гоё туршлагатай хүмүүстэй ярилцсан биз дээ тий. Хүмүүжлийн арга хэлбэрүүд бол энэ шатлаар явж исэн. Одоо ч гэсэн дээр ерөнхийдөө байгаа тийм ээ. Гэхдээ төлхөө одоо залуу гэр бүлүүд маань хүүхдэд ойлгож хамтарч одоо өсгөх нь зөв юм байна гэдгийг мэддэг болчиход байгаа. Ер нь бол хүүхд маань хөгжихийн тулд цаан цаас л ирж байгаа шүү дээ. Тэр цаасан дээр юу бичиж, юу үлдээх вэ гэдэг одоо бүх зүйлийг мэддэг болсон ээж аа биднээс шалтгааллах учраас хүүхдээ хамгийн нэгдүгээрт нь ойлгоно. Аа дараа шууд нэг оролцсон гэхээсээ илүү хүүхэд маань юу хийх гээд байгаа тэр одоо үйлдэлүүдийг нь ойлгоно те. Дараад нь хүүхэд надад биеийн хэлээрээ юг хэлээд байгааг сонсон. Тэгээд хамтарч юу ах хэрэгтэй. Тэгэхээр ээж аавын гол одоо үүрэг бол хүүхдээ ойлгох, сонсох. Тэрнээс бол заах зүвлэх биш. Ойлгох, сонсох, мэдрэх тий. Мэдрээд тэр мэдрэмжн дээрээс ээж аавас хариулт гарахдаа өөрөө бэлтгэлтэй байх. Жишээлх юм бол одоо тара сая толгойд ямар юу бодлоо орж ирсэн. Маш гоё жишээ орж ирсэн. Шууд алга болчихлоо. Тий, түрүүн та яг хэллээ шүү дээ. Нөө ойлгуулахын тулд аав ээж нар одоо дөлгөөн төвшөө бит хоёр дагнаад юм ойлгуулж хэлхийн тулд тэгээ өөрсдөө боловсруулсан бэлтцсэн байх хэрэгтэй юм байлээ. Тэрийг аягүй сайн мэдэж авсан. А манайхад ч одоо тэр нөгөө захирын тушаах хэлбэр дээр одоо манай ээжийн үе дээр те одоо жишээ нь би ингээл гинт аягүй хэцүү асуулт асуугт манай ээж тэгчихсэн. Жохон хөвгтэй яг том үний юм асуугаад байгаа. Болохгүй. Энийг чи том болохоор ингээ хаачдаг. Тэгээл би аа том болохоор л мэдэх хэрэгтэй юм байна гэдэг ингээ ойлгогдตก те. Нэг ийм байсан болов. Тэгэхээр тэрнээр эхлээд хүүхдийнхээ юу ч асуусан аягүй сайн
өөрийгөө бэлэн байлгах хэрэгтэй. А тэгээ энэ дүнд юу байгаа юу? Одоо хүүхдтэй ярилцаад одоохондоо тий тэдний насанд ярилцаад хэрэггүй гэсэн зүйлсүүд байт юм болов уу? Байгаа ах тий. Жишээлбэл тэрэн дээр нь тий. Жишээлх юм бол одоо жоохон хүнд сэтгэв бас сонгоод авчи. Гэхдээ бас нийгэмд яригдж байгаа донтох, масуурах бодис гэл ингээл ярьдаг тий. Нийгэмд юм хэцүү зүйл байна. Одоо хүүхдүүдтэйгээ ярихгүй бол болохгүй гэд ээж аваад тий мэдрэмж аваад ярахтаа болвол өсвөр насны хүүхдүүдтэй ярах тер за тим юмнууд байдаг гэн тэгээс хараад ингээд ингээ масуураад тэгээд нэг мэдлээ өөрийн мэдлгүй инээдэг болчдаг гэн өөрийн мэдлгүй одоо тэгээ уйлдаг болчдаг гинэ гэл ингэх юм бол энэ мэн өөрөө хүүхдээ хүү тим юм байдаг юм уу тим төрөл тэгээс сордог байх нь а тэгээ би одоо гой өөрөө инээж чадахгүйгаа бас би одоо уйлж чадахгүйгаа тэ нэг тэр мэдрэмжийг авах юмсан гэдэг сэтгэлийг төрүүлждэг учраас хүүхдтэй мэдээллийг хүргэх одоо цензуур гэж бас байгаа. Тэгэхээр энэ талыгч гэсэндээ бас ер нь бол ээж аавуудаа бас нэг урайлаа хандаад хэлчихэд бол хэрвээ та одоо мэдхгүй зүйл маш олон байгаа бол мэрэгжлийн хүнд хандаад сайхан өө зүгээр чөлөөтэй нэг ярилцчих. Одоо энэ чиглэлийн мэрэгжлийн хүмүүс маш олон болсон байгаа шүү дээ тийм ээ. Нэг сайхан зүгээр өөрөө одоо асуултуудаа чагсааж бичиж хагаад тий. Ингээд гоё чөлөөтэй сайхан ярилцчих юм бол нэг арам гараад ирнэ тий. Тэг арам. Тэгэл арам гарч ирнэ гэдэг чи юу гэсэн үг вэ гэхлээр цагаан толгойн 35 үсэг байдгийн бол тэр хүнтэй мэрэгжлийн хүнтэй ярилцсанаар та А үсгээ мэрэгжлийн багшаар залгаж чагаа байхгүй. Тэгэд А үсэг илүү сонирхолтойгоор надад заагдсан учраас Б үсгийг та өөрөө би дагаа суралцахгүй юу? Хүүхдтэйгээ ажиллаад цаашдаа яах арга замыг та өөрөө олж чадна. Тэгэхгүй одоо ингээд хаана явж байгааг мэддэхгүй харахгүй тэмчиж байгаа юм шиг. Оо энэ ашгүй энд ингээд нэг миний бол хайжсэн юм олтчлаа гэх ингээд цугалж байгаа юм шиг байж одоо хүүхдийн харилцаа болон гэр бүл төр очсон бол тийм мэдрэмжээр явах зүйл бас тамаглалаар явах зүйл биш. Биш л олчаад байгаа юм л да. Тэгэхээр энэ нэвтрүүлгийг үзэж байгаа тэр тусмаа онлайн энэ сошиал орчинд үзэж байгаа улсууд их юм бол одоо яг таны хүүхдтэй хүмүүжүүлэхэд тулгамдаад байгаа эсвэл проблема яг энэ доор комент хэсэгт бас бичээрэй. Тэгхийн бол манай одоо өнөөдрийн зочин маань болон бусад одоо энэ төвийн багш нар маань аль болох чадах чинээгээрээ үндсэн асуултуудын бол ингээ хариулт өгөөдэй чаднаа тий. А бүр л авшуулах хүнд байх юм бол зорж ирээд багштай уулзаад зөвлөгөө аваарай. Хүүхдийн хүмүүжил дээр ойлгомжгүй асуудал гараад ирлээ л бол тэн дээр зүгээр заа ингэсгээд өөрөө уучраа олчихно гэдэг хайж болохгүй юм байлээ. Тэр чинь л өөр ингэ нөө буруу зам руу явах их их суурийн тавиад байгаа юм болоо гэж бодоод байгаа шүү дээ тий. Тийм төвшөөгийн буруу зам руу явах гэдэг дээр хэлэхэд бол аль болох ээж аа бид нар хүүхдийн хаан дэргэд байж өгч хүүхдтэй оролцоотой тийм цаг гаргаж өгөөд энэ мань өөрөглөх юм бол хүүхд би тоож байгаа мэдрэмж өгж байгаа байхгүй. Тэгэхээр би хайрлагдж байгаа, хүндлэгдэж байгаа энэ гэр бүл би эрхэм чухал үн цэнтэй гэдэг мэдрэмжүүдийг өгөх учраас нөгөө амьд оролцоотой багт. Аа гэрэл зургтаа асаагаад ухаангуй утсаа авахч байгаа л унтах биш. Аа ирээд ятач нэг 20 минутыг хүүхдтэйгээ тоглох. Замагтуд тэр айл дөрөв хүүхдтэй байлах, дөрөв хүүхд тутамда даваадаа одоо даваа гарахт бата цаг гаргалаа гэхдээ мягмар гарахт одоо дунддаа цаг гаргах тийм ийм менежментиг гэр бүл дотроо хийх хэрэгтэй. Тэгэхгүй хайраар тутсан, халамжаар тутсан хүүхэд өөр дотроо юу мэдэрдэггүй гэхэлэр гологцсон мэдрэмжийг авдаг. Гологцсон мэдрэмжтэй хүн аливаа зүйл дандаа сэтгэлээр унан шантарна, эргээд эрсдэл алхам руу ойртоход хамгийн ойрхон хүмүүс тэднэр байдаг. Тэгээ нөгөө арх тамих тийм гэд ингээ гих цаашлаад одоо эрсдэлт буруу зүйл руу одоо галтрахад хамгийн амархан хүмүүс одоо хайлагдаагүй мэдрэмжийг авсан гологдсон тийм юм шиг хүмүүс байдаг. Ээж аавад одоо магадгүй бодчлох хүүхдэд арилахгүй хэн байдیں۔ гэж бодох байх. Гэхдээ би хүүхдэдээ хэр зэрэг цаг зарцуулж гэн хүүхдэд хэр зэрэг сонсож өгч гэн сонсож өгч гэн гэдэг нь хүүхдэд одоо ямар нэгэн одоо муу аваад ирлээ шүү дээ. Тэр миний хүсээгүй хүлээлт тий. Математик тэр чи өчнөө төлбөртэй багштай яваад одоо ингээ муу аваад тах тий яа тийм бэ гэдэг нь сонсолт биш байхгүй юу? Тий шууд таслан зогсоогоод хүүхдэд өөрөөсөө холдуулж байгаа. За яах вэ? Миний хүү уул нь бол хичээсэн багш нар тавталгаа аваа явсан. Гэхдээ энэ удаа яг бэлдсэн зүйл нь ирээгүй байж болно. Дараагийн удаа хоёул ахаа хичээ. Энэ бол сонсолт тийм ээ. Энэ арга хэлбрээр бас хүүхдтэйгээ ажиллаж ийж хүүхдэд би одоо чамайг дэмжиж байгаа чиний хамгийн тотны хүн чинь биш үү гэдэг мэдрэмжийг өгнө. Тэгэхгүйгээр улам одоо өөрсөөсөө холдуулаад байх аргаа их ч гэсэн бид нэр аав ээжүүд хэрэглээд ээж магадгүй. Одоо тав хүүхдтэй яаж тэр тав хүүхдтэй цаг гаргах юм бэ гэдээ бухимдаж байж магадгүй. Гэхдээ манайх тав хүүхдтэй болох сонголтыг манайх хүүхдүүд хийгээгүй би хийсэн учраас энэ үүргийг хүлээх л хэрэгтэй. Хүүхд болгондоо цаг гаргах л хэрэгтэй тийм. Гаргах л хэрэгтэй. Тав хүүхдээ бол шийтсэн. Хүүхдээ болсон тэгвэл хүүхдээ тэр уцах цагнасаа хомслоод тэргээ болоод гарах л хэрэгтэй тий. Тэгээ энэ бол хуу хүний цэвэр ухамсарын ээж авийн ухамсарын асуудал, хүчин чармаалтын асуудал яригдаад байна. Тий.
Би дахиад нэг супер асуулт асуугаад байгаа. Гинт орж ирэлээ л да. Тантай уулзсан чинь өндөр бүр онцгой их асуултууд орж ирээд байгаа. Баймаараа би санагдаад. Тий. Одоо нэг ийм яриг хүүхдийн хүмүүжил гэхлээрэл энэ жоохон өсвөр насныхан ч юм уу шилжилтийн насныхан дээр ингээд хүүхдийн хүмүүжлийн талаар яриад зогсчоод байна. А тэгвэл хүн гэдэг амтан чи өөрөө эцэг гэхээсээ яг хэдий хэрийн нас хүртлээ яг хүмүүжил гэдгийг авах хэрэгтэй. Одоо 20 гарцсан одоо таны хүүхэд оюутан гэдэг чинь та бас л хүүхдэд хүмүүжүүлж байгаа үсттэй яг тийм. Тэгтэл бид нар яг хэдий болтол яг хүмүүжигдгийн юу нэ тийм энийг би танаас одоо мэрэгжлийн хүнээс асуумаар байна. А заримдаа болохоор би одоо ингээд заа би насан турсан юм чи ээж ахуйг сонсох гэж юм аахыг үгийг сонс би хүмүүжлээ олцсон гэж бодоод яваад идэг. Тэгтэл бидний амьдрал алхам тутам мэдхгүй сонин зүйлсүүд гарч ирээд идэг. Тэгэ тэрийг нөгөө жинхэнэ анд осон ээж авсаал асуухгүй өөр найз нөхдөөсөө ч юм өөр юмнаас хайгаа яваад цаг алдаад идэг те. Тэгэхээр энэ тал дээр та яг хэлээч. Маш гоё асуулт. Ерөөсөө маш гоё асуулт. Хүн болгон энэний хариултыг яг цэцтэйгээр ойлгож аваагүй ч байж магадгүй. Би ч гэсэн эргэлзэж явж байсан цаг үе бол тун саяхан. Тэгэхээр хүн бидний одоо ухамсарт үйл ажиллагааг чиглүүлдэг байх боломжтой нас бол 25 нас юм байна. Өөрөлдөх юм бол хүн бидний тархины чинь 25 наснда дунджаар 25 наснда бүрлдэж гүйцэтгэх юм байна. Өөрөлдөх юм бол урт хугацааны төлөвлөлт хийх, эрсдлийг тооцоолох тийм ээ болох болохгүй бүрэн ялгах юм боломжтой нас дунджаар 25 нас гэж үздэг юм. Одоо тархины одоо урт хэсэг бүрдэж гүйцэх төлөө 25 нас. Одоо манай 18 настай залуу бол тархины одоо хөгжлийн бүрэн гүйцэд дуусаагүй хөгжиж шалтандаа явж байгаа гэсэн үг. А энэ 18 настай залуучууд бол эрсдлийг тооцоолж чадахгүй. Эрсдэл алхам хийхэд билнэ. Тархиных нь хөгжлийн тийм байгаад байгаа өөрөө. За чи энийг хийсний дараагаар энийг хийгээр эмгэцэгцтэй сэтгэх тийм ээ. За чи одоо найзуудтайгаа дарваад өнөө шин хүний машин хулгаалаа давчих юм бол техник шүү гэдгийг сануулгах юм санах хоёр. Өөрөө тархиныхаа хөгжлөвд бүлдээг байгаа. Тэгэхээр бид нар ээж аавын оролцоотой дэмжигддэх одоо тийм ээ чиглэлтэй байх, хүүхдээ сонсох, дэмжих нас бол 25 нас хүртэл гэж үздэг. Тийм ч учраас бид нар эрүүл зөв гэр бүл төлөвлөлтийг ерөнхийдөө дунджаар 23-аас 28 нас гэж үздэг. Эмэгтэйчүүд нь хайлтсангуу нэг 23 нас орчимдоо ерөнхийдөө тархин бүрлдэж дуусдаг гэж дунджаар үздэг юм байлээ. Эрчүүдийнх болохоор нэг 25 нас гэж үздэг. Тэгэхээр энэ хугацаа хүртэл бид нар бол тасгалжуулалт тийм ээ заавал эцэг гэхээсээ илүү тэр хүүхдийн дэргэд сонсогч хэн байсан бэ? А тэр хүүхд өөрийгөө хамгийн сайн сонсдог хүнтэй өөрийгөө нээдэг. А тэр өөрийгөө нээсэн хүнийхээ хэлсэн үг хийсэн үйлдэл таган дуурах хүсэлтэй болдог. Тэгэхээр нэг тийм тасгалжуулагч тийм ээ нэг тийм чиглүүлэгч хүн бас хүүхдэд бий болчдөг. А хэрвээ тиймгүй бол хүүхэд одоо сошиал орчноос ч юм уу тийм ямар нэгэн зүйлээс тийм зүйл заавал олдог. Жишээлх юм бол одоо охтууд бол маш гоё цаг үрэмсэгчийг даган дуурайж байна. Үсээ айдлан болохыг хичээж, нүур ам айдлан болохыг хичээж ингээл хөвгүүд одоо нөгөө нэг загвар болгосон залуугийнхаа тийм ээ хийж байгаа үйлс гарын хөдөлгөөн хэлж байгаа үг гинтриг бүр бас ингээл заавал хэрэглэхгүй бол нэг эрэгтэй хүн биш юм шиг мэдрэмжтэй байх гэх тээ. Тэгэхээр хин хамгийн сайн дасгалжуулагч хин хамгийн сайн супер загвар вэ гэхлээр мэдээж хэрэг аав ээч нь. Эсвэл имэн өгөөн тээ. Эсвэл ах нь ихч нь. Ойр дотны хүмүүс нь байх тусмаа ахтагч сонсогч нь болоод эрсдэлтэй нөхцөл байдалд эрүүл зөв аргаар хүүхдэд туслах боломж олгож байгаа гэсэн үг тийм. Тэгэхгүй өөр дурын одоо ангийн хүүхдийн гудамны найз гэл ингээл тэр хүүхд сонсогч нь байж байгаад тэр хүүхдэд сонсуулсаар байгаад нөгөө хүүхдийнхээ үгийг сонсдог байхад эргээд эрсдэлцүү санал болох үл тэрэг 100% шууд ингээл ямар хяналтгүй зөвшөөрөх боломжтой болчих. Тэгэхээр бид нар бол 25 нас хүртлэх хүүхдтэй одоо гоё зааварлагч нь биш сонсогч нь чиглүүлэгч нь тий. За бид нар байх уу эсвэл өөр хүнийг байлах уу тий. Ийм моделээр явах л хэрэгтэй л болчиход байгаа. За мэрэгжлийн хүн хэллээ шүү тамина тий. Одоо хүүхдүүд байх юм бол та 25 нас хүртлэх аав ээж яхаа үгийг сонсож таны одоо амьдралын коуч чинь бол аав ээж чинь хамгийн түрүү асуух аав ээж чинь юм байна. Аав ээж үүсгэсэн. За миний хүүхэд 18 хүртлээ одоо ингээ өөрөө биш тий. Би 25 хүртэл энэ үгтийг чиглүүлнэ гэдэг дээрээ бас ингэ яваараа гэдэг давхар хэлээд байна шүү дээ тий. Тийм тэгээ чиглүүлэх гэхээсээ гадна аав ээж маань 25 хүртэл хүүхд минь бас эрсдэлт алтаа гарганаа гэдэг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгэхгүй хүүхдээ чи том болчиход чи арайчтай ингэж байхдаа яг ингэж алтан дээр нэг хитрхийн эмоцтой хандаж буруутгах гэхээсээ илүү миний хүүхэд одоо бас тий алдах боломжтой насан дээр байгаа. Гэхдээ энэ алдааг нь ягаад өөрт нь хор уршигтай байгааг нь харилцан ярилцаж ойлгоод өөрөө ч гэсэн энэ алдаанд нь шаналж байгаагаа санаа зовж байгаагаа зүгээр гоё яг л тэр мэдрэмжээр хэлчихэлдэ тий. Хүүхэд одоо буруу зүйл хүний зүйлийг хулгай хийгээд авсан бол ээж аав
хүүхдтэй л уур гаргаж байгаа болохоос сэтгэл дотор болоо шаналж байгаа шүү дээ. Тэгэхээр тэргээл зүгээр уудалчих. Тэгэхээр хүүхдэд ямар мэдрэмж төрөх вэ гэхээр ээж аавыгаа санааг зовоож л ээж аав ч гэсэн надтай адилхан одоо хэцүү байдалтай байна гэдэг мэдрэмжийг авахгүйсэн ш. Уурснаар бол ээж ч гэсэн надад дургуутс чинь одоо би одоо нэгэнт өнгөрсөн одоо буруу алхам хийцэн хүн ч юм уу тий. Гэт одоо хүүхдэд ойлгогдох боломжтой. За за баярлалаа номоо танилцуулсан. Дараа нэг ирмэл юм байдаг. Би манайхан сая номоо тоолсон чинь нэг 30000 гаруй ном нийт одоо ингээд хэмжээнд байна гэсэн. Тэгэхээр энэ бол бас хамгийн том манай байгууллагын одоо үнэт хөрөнгө. Тийм шүү дээ. Дараад нь бол багш нарын оюуны одоо хөрөнгө маань манай байгууллагын хамгийн үнэт хөрөнгө. Ингэж л явж энэ да. Хүүхдийн зохиолчд тань дээр ном авчирч өгч ийнү хэр вэ? Одоогор бол хүүхдийн зохиолчтой хамтарч ажилласан зүйл байхгүй. Байгууллагын зүгээс одоо хүүхдийн зохиол ном гаргаж байгаа. Оо за за ямар гоё юм бэ. Яг хүүхдэд тохирсон нөх бид нар чинь хүүхдтэй ха маш олон төрлийн ном уншиж өгсөөр гад ямар хич зүйлдэн татагтаад байна. А ямар хэсэг нь хүүхдийг яаж хөгжүүлээд байна те. А үгийн болон өгүүлбэрийн одоо агуулга ямар байвал хүүхдийн чихэнд наалдаад байна гэдэг ингээ бүгдийг ингээд судалгааг нь хийцэн болохоор энэ дээр багш хүний нэг хүүхдэд ойрхон байдаг хүний зүрх сэтгэлээс айгүй гоё зүйл ундардаг дээ шүү дээ те. Тэгээд энэ бүтээлүүд гаргаж байгаа. Тэгвэл бас хүүхдийн зохиолч нар өөрсдөө хурж ирж энд бас хүүхдүүд ямар ном уншаад яагаад юм ажиглалт судалгаа хийх гэж байна. Тэр бол бүрэн нэлттэй. Хүүхдийн номын зохиолчид манахаар ирээд өөрийнхөө зохиосон номыг манай багш нараар дамжуулж уншуулж үзээд тий. Тэгэхгүй зүгээр одоо өөрөө гэртэ байж байгаа л шууд зохиогоод гаргаад байх нөгөө өнөөдрийн хэрэглэгч ч өөр болчиход байгаа юм. Өөрөлдөх юм бол өнөөдөр хүүхэд өчигдрийн хүүхдээс илүү өөр ингээд ингээд ямар цаг үед төрж байгаа хүүхдээ гэдгээсээ шалтгаалаад аливаа зүйл хүртэх мэдрэмж нь өөр болоод байгаа юм. Орчин цагийн хүүхдээ одоо илүү одоо ойлгомжтой зүйл дуртай ч юм уу тийм. Хуучин бол бид нар айгүй фантасны юмнуудын төр дуртай байсан. Одоо бол нэг тийм фантасны худлаа, илэрхий худлаа зүйлийг бол төлөв зөвшөөрөхгүй. Тийм шүү дээ. Жишээлх юм бол ээж нь сүнд яваад дээр яа гэдэг ямагч одооны хүүхдүүд ойлгомжтой. Яагаад ээж нь өрөөсөө гаргадаг үсттэй гэл тэр үлэгрийг толгой дотор нь хүлэн зөвшөөрөхдөггүй эргэлзээ төрүүлчих жаах гэж бодож болсон гэдэг. Тэгэхээр одооны хүүхдүүдийг таньж мэдээд тэднэртэй зориулсан номын үйлчлэгээ гаргана гэдэг маань зохиолчт маань өөрснөө бас гоё эргэлхийлдэг байх юм бол их зүгээр. Манай дээр ирвэл бүрэн нээлттэй шүү дээ. Тэгээд бүх төрлийн онцлогтой те ганцаардмал байх дуртай, нээлттэй байх дуртай, яриан дуустдаггүй, тэ өөрийгөө илэрхийлж чаддаггүй, баян одоо гоё инээж авч яддаг, эсвэл амархан уурлцдаг ч юм уу, айлын эрх, айлын ганц, тэгэл зүрүүд гэх бүх төрлийн аргашинтай онцлогтой хүмүүс ирж гээд өдөрт нэг юм чинь манай зохиолчд бол нээлттэй. Энд байна. Мөнхүүшийг авчрах хэрэгтэй мэн. Тэгээ дээрэс нь та айгуу гоё мэлэрч зохиолчд өөртөө хурж ирээ. Өөрсдийнх нь номыг багш нараар дамжуулж уншаад тэгээ тэр хүүхэд яаж хүлээж яг таны бодож исэн шиг бичиж байгаа за миний номыг хүүхдэд ингэж хүлээж авах гэж бодож исэн. Тэр үр дүн гарах нь үгдийг харах хэрэгтэй юм байна шүү дээ. Тэр хамгийн гол тэр хамгийн чухал юутай үр бүтээлтэй зохиол болоход нөлөөлж байгаа байхгүй юу? За та зохиоч нар ч одоо сонирхол их л нэг зохиоч нар хайш очих гэж та нар гоё хэлээч. Яг тэнд хурж эсвэл тэр уцаар уцс дараач гэдэг. Багшин дэйдийн замын эсрэг тал UBH центрийн 603-т эргэтэл болно да. За. За одоо таны асуух хэлж. А тийм миний асуух. Би бас надад нэг юм асуулт байна. Гэтэ ер нь бол сая анаа бол хилчлээ. Нөгөө одоо буруу тийшээ уруу татагдах тэр тал дээр бас нэг юм одоо асуудал Монголд нэг ялан хамгийн их хатгаан. Атманууд дээрлэгдэг дээрлгүүлдэг. Одоо энэ ийм юм Монголд 10 жилийн сургуулиудад амирх тэгээ зодтолтой бол тийм ингээл тойр цагсаа бүр тийм бичлгүүд байлээ шүү дээ. Тийм ингээл бүр октод байлээ шүү дээ. Ингээл 10 жилийн октод тойроо цагсан голд нь хоёр охин зодтолтой тахад зодтолтойдаг зодтолтойдаг хүчлээ ингээл хоёр талаас нь анги октод дэмжээл. Бүр энэ бүр саяхны бичлэг. Гэтэл нэг нэлээд энэ жилийн өмнө байсан тийм. Тэгээ тэрийг үүсч үзээд бидний жоохон багтаал нөгөө нэг атман гэдэг нь байсан. Нөгөө л дээрлгдэг нь байдаг, дээрлгүүлдэг одоо мөнгө авдаг ч юм уу яа тийм. Тэгтэл одоо болтол тэр одоо бол байсаар л байгаа. Тэгээд гэхдээ тэр бол харсан гоо гайгүй болсон гэсэн л дээ. Гэхдээ л нөгөө байдаг юм байлээ. Тэгэхээр энэ тал дээр ээж ав нар яг хүүхдүүдээ яаж зөв зааварлаж тийм. Энэ яаж хүмүүжүүлэхээр одоо тийм зодоонч муухай атман хоёр хүүхдийг зодтолдохоор салгах биш, зодтолдоодаг, зодтолдоодаг гэдэг тийм модуль дээр тавьж чадхгүй тийм хүүхдтэй. Тийм. Ямар хүмүүжээр хүмүүжлэгдээд тийм болчоод ийн гэдгийг сонирн байгаа. Тийм дээрээс нэг хүүхдэд хэдэг. Миний хүүстэй нэрээ хүнд муугаа үзүүлж болохгүй. Хэрэг хүн чам захиан бол зүгээр ял цах. Гэтэл баг ингээл хүүхдэд багаас нь ингээл буруу ингээл бүр ингээд өрдөд байгаа юм шиг тийм. Тэр одоо хүүхд хүнд чамайг нэг цах бол чи зөрүүлээд хоёр цах гэхэл гих мэдчлэн тийм нэг сургаал өгмөхтэй болцсон мэт л нь шүү дээ. Тэгэхээр энэ бол мэдээж хэрэг буруу.
хүчрхэл мэдээж хэрэг хүчрхэллийгээ дагуулна. Хүчрхэл мэдээж хэрэг өөртөө дайсан бэлдэн. Тийм ээ. Тэгэхээр аль болох хүүхэдтэй нөгөө асуудлыг даван туулах чадварыг олгох бас нэг арга зүй байна. Асуудалтай хүүхд нүр тулна шүү дээ. Жишээлх юм бол хүүхд байнг намаг тэгээд ч коридороор ангийн коридороор явхад байнг тэгээддэг охин байна. Тэ? Тэгэхээр тэр охиныг эсвэл бол том жиргүү орхих. Эсвэл одоо ичээл айгаал бие омхаал тэрнээс зугатал байгаад ахын бол нөгөөдхийг өөхшүүлчих жоохоо. Таахгүй тэ? Юурээс юу ч болоогүй. Бүдэрсэн ч юу ч болоогүй. Ингээд бүр ингээд том жиргүү хандах. Эсвэл бол нөгөө хүүхдэд яг нүрдүн тулж агаад ягаад чи намайг ингээд байгаа ингээд асуудлыг илүү одоо эмоцтойгоор өөрийгөө илэрхийлж хэлэх. Тэ мэ? За эсвэл одоо энэ асуудлаа өөрөө хүч хүрэхгүй байвал хамтарч хүч хүрэх нэгэнд заавал энэ мэдээллийг дамжуулах багшийн туслалцаа. Одоо бүгдээр нөгөө хүүхдэд байхад өөрөө бас хамтдаа байхдаа багштай багшаа хэлэх зүйл байна. Энэ ийм учиршилтганыг та олж өгөөч. Өөрөх юм бол өөрөө хүч хүрэхгүй ямар нэгэн зүйлдээ бусдын туслалцааг нээлттэйгээр авах. Гэт ийм асуудлыг даван туулах чадварыг бий болгох арга зүйнүүд байгаа. Тэгэхээр энэ арга зүйдэр ээж аваа өөртөө тасалж болох хэрэгтэй бас. Одоо хүүхд асуудал дагуул гараад ирэн шин манай ингээ хүүхд намайг цогсон цэцэрлэг дээр ирэл тэгээд хүрээд ирэн штэ тэ тэнгуут оо эргүүлээд маргаж цохол дахиад цохороо гэхийн оронд чи тэр хүүхдээсээ яагаад намайг чи цогсон бэ гэж асуусан уу гэж асууж үзэх хэрэгтэй. Тэгэхээр хүүхд яах вэ гэхээр а би нэр нь тэгж асуугаагүй дараа намайг цохол яагаад чи намайг цогж байгаа юм бэ гэж асуух юм бэ. Тийм ээ. Тэгээд намайг битгий цох би өвдөж байна гэдгийг хэлж үзсэн үү. Үзээгүй гэдэг юм тийм ээ. Тэгэхээр тэгээд хэлээд үзээрэй. Гэт асуудлыг даван туулах чадварыг одоо асуудалтай орооцолтод ирэх тутамд нь зөв тасгалжуулах хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр одоо адилхан байдлаар үз гэдэг нь өөрөө арга зүй суралцж байгаа зүйл биш байхгүй. Асуудлыг дагуулж байгаа зүйл байгаа даа, тий. Тий. Би яг энэ сэдвүүд дээр нэг боссон. Яг даник сая ярьсан чинь нэг боссон түүхийг танд ярьж өгөх үү, тий. Айгуу тийм буруу сонголт хийсэн. Маа нэг найзын бас хүүхэд нь одоо яг нэг сургууль дээр ангийн нэг атман банд нь хүн зодуулаад идэх юмаа л да үргэлж тэгэл аав нь болохоор одоо ингээл үгүй миний хөө тэгээд очиод ингээд зодоо дийлчихчтэй гэж хүүхдэн дахиад зодолчдаг гинэ. Тэгээ аава би ерөөс энэ хүүхдийг дийлхэн чинь атман штэ гэдэг ингээд идэг. Тэгэхэд ингээд дотроо тэр нөгөө тэр аав ингээд шаналж явжгаад тэр хүүхдийнх нь одоо тэр нөгөө атман гэдэг хүүхдийнх нь аав нь орсныхан гадаа хүлээж байгаа өөрөө зодоо айцсан байгаа юм чи. Тэгээд нөгөө өөрөө ингээд тайвширж байгаа бохоггүй. Миний хүүхдийг зөндөө хүүхдэрээ зодуулсан гэдгээр тэгэхээр энэ чэнэс юу харагдаж байна гэхээр аавч өөрөө бас ингээд энэ дээр ингээд сэтгэл зүйн хувьд бэлтгэгдээгүй яг гаргалгаа нь юу вэ гэдэг дээр мэдэхгүй а зүгээр л миний хүүхэд тэр хүүхдэд зодуулаад ингээд юу яагаад байна даа гэдэг дээр л ингээд шаналал яваадсэн байгаахгүй а тэгээд за аав нь очиод аавын зодсон одоо миний хүүхэд битээ айгараач юм уу ингэж нэг тэр талаас нь зөвлөгөө өгсөн байгаахгүй тий Тэгэхээр энэ өөр айгүй буруу сонголт юм а гэдэг тий Яг ийм их хүн нөхцөл байдал дээр хэрвээ юу яавал одоо кейс юм энэ дээр та яг ямар зүйлгөө тэр аа өөрөө яг яах хэвтэй байсан минь одоо таны өөрийнх нь бодлыг хэлвэч тийм ийм кейсүүд маш олон байдаг. Цэцэрлэг дээр нөгөө айлын хүүхд өөрийнх нь хүүхдийг ухамсалч чиг нэ гэл ингээл ер нь одоо аа ээж нөгөө нэг аа ээжтэй хэрэлдэл тийм ингээм ийм кейсүүд бол маш олон байдаг. Тэгэхээр мэдээж яг сайн асуудал бол буруу. Өөрөх юм бол хүүхдийнхээ асуудлыг өөрөө насан туршид нь та шийдэж чадахгүй юу гэдгээ өөрөөсөө асуух хэрэгтэй. Хүүхд мэд 50 нас хүрээд асуудалтай оролцохоор та тэр асуудлыг шийдэх гээд байж байх уу? Гэдэг хажууд нь байх уу гэдэг асуултын хариултыг нэгдүгээр нь өөрөө ол. Тэгэхээр мэдээж үгүй. Тийм учраас хүүхэд өөрөө л өөрийнхөө асуудлыг учрыг олох ёстой. А гэхдээ миний хүүхдтэй тэргүй зодолдож чадахгүй учраас зодолтоо гэж хэлэх мэнь тохиромжтой арга биш юм байна гэдгийг ахад Хоёр дахь асуултын хариултыг олчихын тийм ээ. Тэгэхээр яаж энэ хүүхдэд найзрахыг олгож чадах вэ? Асуудлыг үүсгэхгүй байх байдлыг одоо яаж хүүхдэд бий болгодог болох вэ гэдгээ хамтдаа хүүхдэд тоглоомын тоглож аваад надад тоглоомоо надад өгчих. Би ч хамт тэгвэл энэ тоглоомоо өгье шүү гэд ингээд ийм арга зайлууд сургах байдлаар ч гэсэндээ тасгалжуулах хэрэгтэй. Тэгээд тэр нөгөө атман хүүхдээ аавыг очиж зодох биш. Аавтаа нь уулзаад тий хоорондоо найз болох талаас нь ярих хэрэгтэй юм шиг надад санагдчихэв. Тэр хүүхдээ хэд тоног зогтолцооч тэр өшөөг ин авч байгаа царай нөгөөхгүй аавд очиж зодд орчны хүүтэн дээр тэр нь бол бүр айл олох багт нь л иймэрхүү тулгарч байгаа асуудлууд тулгарч л байвал сайн л байх тий айл болох багта асуудал тулгарч л байвал аав ээж баярлах хэрэг харин тийм үү тэрнээс томорсон хойно тохиолдох юм бол амар хэцүү юм шүү хүүхдэд хэцүү тосно тэгээ магадгүй одоо 10 жилийн хүүхдүүдэд тулгараад байвал асуудалтай газраас бас зайлсхийх аргач байдаг өөрөлдөх юм бол манай хүүхдээ ангитай нийгэмшгүй дандаа нолуулаад дээрлэх хүлээл байгаад байвал тэр асуудалтай газраас хүүхдээ авах хүртэл арах хэмжээ авах
хэрэгтэй. Тэгэхгүй байгаатай чил тэгж байгаа үз, чил ингэж байгаа үз гэд бас ийм тохиолдлууд байдаг. Хуучин одоо хүмүүжлийн арга бол бусдын хүүхдийг өмөрөөд өөрийнхөө хүүхдийг одоо шүмжилдэг хүмүүжлийн аргууд байсан шүү дээ. Оо манай хийж яа. За чил одоо сарсганд явбал хүний урд дуур ороо үзгээл те. Чил илүү өглөөл хэрүүл эхлүүлээ биз гэл ингээд хүүхдүүдэд ихээсээ илүүтэй бодит нөхцөл байдлыг эхлээд нь сонс. Гэхдээ мэдээж хэрэг ярьж байгаа хүүхэд бол өөрийгөө буруугүй болгож ярьдаг. Гэхдээ хүүхдийнхээ нүдээр хүүхдийнхээ оронд орохыг өөрөө ихчээ. Тэгээд тэр нөхцөл байдал танд айгүй маш их таагүй байх юм бол орчныг нь очиж яг багшаас нь лавл судал. Тэгээ үнэхээр миний хүүхэд нэг биш удаа танд энэ өгүүлэл тавиад хэцүү байвал тэр очноос хүүхдийг холдуулах тий. Тис твч нана дас гэж хүчээр хэлэхээсээ илүүтэйгээр тохиромжгүй байвал өөр сонголт байгаа гэдэг хүүхдтэй одоо бас ойлгуулах хэрэгтэй юм тий. Тэгэхээр асуудлыг ингэж маш олон нөхцөл байдлаар давн тулах тий. За бас нэг асуулт. Сайж одоо миний үг өмрө болохгүй бол хуруудж байгаа чи тий. За одоо бас нэг том асуудал байна. Одоо бид хоёрт ч бас тохиолдоод байгаа. Хүн болгон хүүхдээ онц суруулах гэж ингэ зүтгдэг тий. Чи хичээлээсээ хичээлээ би чамд өчнөө ингээл ээж амдар нөө төлбөр төлсөн дээрээ ингээл амар дарамт хүүхдэд өгөөлтэй ингээл тэр их анзаардаг гэдэг. А манай гэр бүлийн үед яагаад вэ гэхээр хүүхдийг онц сургах тал дээр ингээл онц сурах хэрэгтэй юм шиг ингээд боддог байсан. Өмнө. Одоо болохоор одоо ингээд заавал хүүхд болгон математикт онц сурах алвтай биш ээ гэж ингээд бодоод ингээд хандах гэхлээр сургууль нь ойлгохгүй ч юм уу, багш нь ойлгохгүй ч юм уу, эсвэл өөр одоо эмээ үүн чинь иргэн тойрны өөр хүмүүс ойлгохгүй байдал үүсэх юм. Хүүхд донд нь ингээд хичнээн ээж нь ойлгоод байгаа ч гэсэн өөр талаас ойлгохгүй нөхцөл байдал хөрөнгөт ингээд хинийх нь үгэн сонсгоо мэдхгүй. Тэгэл ингээд яг энэ бол ингээд амар том одоогийн бидний ингээд асуудал болчиход байгаа байхгүй юу? Тэг та энэ тал дээр юу гэж боддог вэ? Мэдээж хэрэг та ярийн барьж байгаа арга барилуул мэдээж хэрэг зүв байх те. Хүн болгоон сурах алгүй. А гэхдээ хүн болгоон бол энэ нийгмийн бүтээл болоод гарнаа. За хүн болгоон нийгэмд одоо хин нэгэн одоо байгууллага тариалагдаад ажиллаж, хин нэгэн гэр бүл тариалагдаад амьдрнаа. Тэгэхээр мэдээж хэрэг хүнийг бид нэр бэлтгэх хэрэгтэй. Энэ бол чухал асуудал. А гэхдээ одоо та хоёрын хувьд бол өсвөр насны хүүхдүүдийн энтриг ярьж ах шиг байна тийм ээ. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүдтэй бол ерөнхийдөө дүр зургаар нь том зургаар ярилцах боломжтой нас. Өөрөөр хэлбэл одоо миний хүүхэд 12 настай байна. 10 жилийн дараа чи ажилчны ангид хэлслээ. Магтгүй чи их нэр авчиж магтгүй тий. Тэгэхээр тэр нийгэмч ямар болохыг хамтдаа ярилцъя. Гэдгийг бол заавал ярилцах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол хүүхэдэд тухайн зүйлийг бодиттой өөрт нь ингээд хүлэн зөвшөөрөхтөөр ярил нээлттэй ойлгомжтой байх хэрэгтэй. 10 жилийн дараагийн нийгэм өнөөдрийнхөөс бүр тис өөр байна. Тийм баха. Миний хүүхдийн хичээж сурсан математик тооны машин дээр л хийгдчихэж байна шүү дээ. Нөгөө язгуур, тригонометр тийм ээ. Гэхдээ ингээд тооны машин дээр хийгдчихэж байна. За тэгэл хичээж сурсан одоо гадаад хэлмээ нэг одоо дуудлага хэлэл орчуулчихэж байна тийм ээ. Итл одоо миний хүүхэд бол альва зүйлд амархан хурдан дасан зөгцөж таних мэдж логик уйлдаг ойлгож тээ ийм байх чадвар их чухал. Тэгэхээр хүүхдтэйгээ ийм одоо химэл оюун ухаантнууд бид нартай мөр зэрэгтэй ажиллаж байгаа. Жишээлх юм л одоо ингээд ээж аавыг нь сургууль төгсөж, таныг сургууль төгсөж хат бол тейлрүүд бол од байсан шүү дээ. Банкны банкд суугаад гоё хутсамсэл тээ. Одоо ингээд тэд нар ч байхгүй болчихлоо шүү дээ. Машинд алтцаа ажиллаа тээ. Эргээл өөр ажлын сургууль сураал дахиад өөр мэрэгжил эзэмшгээл явж байгаа тээ. Одоо ийм нөхцөл байдал байна. Таны нөхцөл байдал ийм байна. Тэгэхээр миний хүүд зайлшгүй сурах зүйлсүүд бол энэ. Мэдээж хэлгүй хүн бол явахгүй. Хэлэхдээ чи онцгойлон сураад тэрүүгээр хаал олдно гэдэг зүйл биш. Мэдээж гадаад хэлгүй хүн бол нэг шиггүй. Тийм ээ. За хоёрдугаарт нь бол техник технологийн мэдлэггүй бол хоёр шиггүй. Ингээд цаашаа одоо бусдад харилцаж чадахгүй бол чи гурав болохгүй. За ийм чадваруудыг гурлаа сурах хэрэгтэй байна гэд. Зорилгыг нь дүр зургийг нь хүүхдийн сэтгэл зүрэх дотор оюухан дотор нь зураад өгчих юм бол хажууд эргэд хин юу гэсэх нь хүүхдэд чухал биш байдаг. Тэгээд дэлгүүний хитэр шиг ахаа ингээ ойлгож авч байгаа үзэгчд бас зөндөө байгаа хаа тий. Тэгээд энэчнээс бас үзэж байгаа үзэгчд бас нэг асуугаасаа танаас бас нэг асуух юмс гэж бодож байгаа нэг бас нэг супер асуулт байгаа. Энд дээр үртэл бит хоёр үртэл ингээ танаас бас асууж энэ дээр зөвлөгөө аммаар байна л да. Олон удаа би ийм кейстэй одоо яг ийм хүмүүстэй тааралдаж байсан. Хүүхэд нь жоох өсвөр настай болоо ээж авах үгийг сонсгоо болчихсон. Тэгэл тий. Чи тэгэж хоол айдсан уу? Чи тэгсэн үү гэд ээж нь аав нь хэлэх.
үгүй гэл ингээ тэнгуүтэ али чиний хэлэтгэдэ чиний яагаад наа чин би тэрийг бүр сонсгоо болцсон гэсэн аав ээжүү зөндөө таарлажсэн. Тэгвэл одоо энэ чинь юу асууд танаас асууж байгаа үрхээ хүүхдээ одоо насан тэр 25 хүртэлх насанд нь өөрийнх нь үгийг үн цэнтэйгээр сонсож чадах тэр хүмүүжлийн арга юу байж болох вэ? Тий. Яавал бид нар хүүхд мэнь 25 хүртэл аав ээжих үгийг яг ингээ сонсдог байх вэ? Тэ өнөөдөр мэдээж таны хүү бас ингээл таны үгийг бол ингээл тэ золттой сонсож байгаа бах тий. Тэгэхээр ямар хүмүүжлийн арга хэрэгжилсэн бэ гэдгийг. Тий. Төрөүний гаргасч байгаа зан авирууд бол дийлэнхтэй өсвөр насныхнаас гардаг. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол 10-аас 19 насыг бол шилжилтийн нас өсвөр насны үе гэж томьёолдог. Тэгэхээр манай хүүхэд одоо ялангуяа охтуудын хувьд өсвөр нас шилжилтийн насны онцлогууд бол эрт илэрдэг. Хүүхдүүдийн хувьд бол нэг 12 наснаас илэрдэг. Охтуудын хувьд нэг 10 наснаас илэрдэг. Тэгэхээр энэ өсвөр насны шилжилтийн үегээд яагаад онцгойлон томьёолоод байгаа юм бэ гэхээр энэ хүн дотор ч хэд хэдэн хүн амьдраад эхэлждэг. Тэ. Тэгээд нэг өдөр энэ хүн одоо инээдэг инээнтгэн хүн болоод нэг сайхан энэ дээрээ тавьсан энэ инээнтгэн хүний модуль дээр тавьсан сайхан ажтай байтал өнөөдөр нөгөө зөрүүт чинь гараад ирсэн тий. Өөрөлдөх юм бол энэ хүүхэд өөрөө өөрийгөө ч ойлгоход хэцүү цаг үе нэ гэдгийг аав ээжүүд маш сайн ойлгох хэрэгтэй. Ийч чаваас миний охин миний хүүч өөрийгөө ч ойлгож чадахгүй өөрт нь ингэ сэтгэл санаа дотор хитэн хүн суучаад чи одоо тэгж хэл чи одоо ингэж хэл гэдэг ингээ хүүхдийн мань удирдаад байгаа. Ингээ илгээр ойлгоход тийм ээ. Ийм шүтэ гэдгийг ээж аав маань маш сайн таньж мэдэх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн нэгдүгээр арга бол аав ээж өөрснөө буулт хийж сурах. Хүүхдийнхээ өмнө буулт хийж сурах. Бүр заашгүй. Яагаад гэхээр хүүхдэд ингээд уураа гаргаж гаргач л чил димэ тэнд жалаа болоогүй бол гэр бүлийн уур амьсгал ингэж өвдөрөхгүй штэ гэж хэлэхээсээ илүүтэй уураа барь чадахгүй бас те чиний нөхцөл байдлыг хүлээцтэй сонсож чадаагүй дуучлаараа гээд буулт хийх одоо тийм ухаан байх хэрэгтэй. Энэ зүйл бол гацаагүй хэрэгтэй зүйлээ. Хүүхдэд буулт хийх. За тэгээд мэдээж хэрэг хүүхдэд таны сонсогч байхын тулд хүүхдэд хэдийнээс нэхэл сонсогч нь байх хэрэгтэй вэ гэхээр 0-8 нас хүртэлх хүүхдийн сонсогч нь байж чадах юм бол хүссэн хүсээгүй та хүүхдийн насан туршийн сонсогч нь байж чадна. А энэ хугацаанд сонсогч нь байж чадахгүй завгүй ажилтай тэмээ тим гэд явах юм бол хүүхд өөрийгөө сонсох хэнийг нэг ер нь 13 хүртэлх насандаа ер нь олчих тохиолдлууд нийлбэг байдаг. Тэгэхээр бүр багаас нь хүүхдээ тань руу ингээл гүгээд ирдэг. Ээж ээж гэсэн ингэсэн гэл ласралтгүй ингээл ярьдаг үе байдаг штэ тий. Тэр үед нь махтгүй дүүгийн хөхөлөө завгүй ч юм уу хоол ээгээ завгүй. За отоох ээж нь хоол ээчэд хүүгийнхаа яриаг сонсъё гэд. Бүүр ингээд зориулан аа яг энэ соёл руу шилжүүлчих хэрэгтэй. Тэгэхгүй өө тийм үү тэгсэн мүгэ хоол ингээд сонсох биш тий. Хоол ингээд сонсоод байх юм бол хүүхд бол хизээ хамаагүй ингээл яриан дуусахгүй. Надад хэцүү штэ бас тий. Өө би ч гэсэн хийх зүйлтэй. Нэг ойлгуулад аа ээж хоолоо хийж байгаа ээж гэсэн хийх зүйлтэй намайг сонсох тухтай өөр хугацаа хэрэгтэй гэдэг хүүхдэд ойлгодог. Тэгээд яваа яванда за хатаалаа ээгээ суучих. Тэгээд би танд хэлэх зүйл байна гэд тэ. Энэ соёл руу шилжнэ гэдэг нь өөрөө өөрийгөө хэлэх тав тухтай нөхцөл байдлыг хүлээн ээжтэй ярина ийм зүйл рүү шилжүүлчих жоо. Энэ дадал хэмжлэлээр бид нэр 8 хүртэл насанд нь ингээд хүүхдэд хөтлөөл явчих юм бол ярих зүйл ээ ярих зүйл байна гэхэл ингээд өсвөр насанд очисон ч гэсэн ярих зүйл ээ ярих зүйл байна гэхэл илэрхийлээд затгуут хоёлын гой кофе шоп дарах уу хоёлын хөнгөө газар очих уу гэж ярилцаад явааддаг. Ийм одоо арга. Тэгэл ер нь гол төлхөр бол буулт хийх сурах. Нэс хүүхдэд буулт хийх шүү дээ. Хүүхдэд буулт хийх гэхэл үгүй үгүй ингээд тийм ингээд. Чи ойлго сонс монстер гэж хэлэхгүй тийм. За миний хувьд л асуулт дуслаа. Тэгээ нэвтрүүлэг маань бас өндөрлөг тийш хандж байгаа болохоор сүүлийн асуултуудыг миний хайр асуу. Аим сүүлийн хүнд асуулт асуух гэж байна. Яг асууя гэж бодсон нэг сүүлийг болгооч. Одоо яах вэ? Асуугаад яах вэ? Нэвтрүүлэг маань одоо нэг цаг хугацаатай ухраас. За юм анташлаа гасчих үү. Энэ яриаг нь. За одоо хамгийн чухал одоо үнэхээр ярих шаардлагатай байгаа зүйл бол одоо битэри амьдралч тохиолдсон өргөчнөө олон гэр бүлийн амьдралд нь тохиолдож байгаа. А одоо гэр бүл салттай асуудал байна. Энэ гэр бүл салтаас үс энэ бол ингээл амар их зүйл яригдах хэвээр байх гэж бодож байна. Төсөглөний богинохон хоромд асуужлаа. Гэтэ зайшгүй зөндөө бас ээж аваад асуугаасаа гэж хүлээж байгаа. А одоо ингээл аав ээж өрн салчлаа. Мэдээж тоцтой амьдралтаа боллоо. Хүүхд бол ингээд ойлгоод за хин хүүхдүүд бол ойлгохдаг тий. Аав ээж хоёр ингээд ийм юм уучралтгаар салчлаа гэдэг хүүхд бол барыг хэлж тайлбарлахгүй өөртөө ингээд ойлгох цухаарсан байх юм би юм шиг санагдсан. Тэгэхээр яг ингээд дунд нь байгаа хүүхдийн үед одоо нөө аав ээж нь яг тэр хүүхдийг яавал илүү одоо нөгөө нэг би одоо тоогдохгүй байгаа юм болоо ч гэдэм үсэл дунд нь ингээд энэ хоёр надад тайрг болохоор салчлаа ч гэдэм үсэл ямар нэгэн тэр нөө сэтгэлийн тэр хэцүү зүйлээс нь яавал аав ээж хоёр талаас зоод төсөл тусалж чадах бол тийм мэдээж хэрэг амьдралын одоо энэ урт түүхийг бүтээхэд
алдах онох тий гэхдээ алдаа гэж харсан зүйл амжилттай байх тохиолдлууд ч нчаан дунд байдаг тий энэ үед хамгийн нэгдүгээр зүйл тус тустай болсон гэр бүлийн хав ээжэд хизээч нэг нэгэ муулахгүй байх номер нэг зүйл өөрөлдөх юм бол тустай амьдарч байгаа аав байсан тустай амьдарч байгаа ээж байсан гэсэн дээр тухайн хүүхдийн сэтгэл зүрхэнд аав нь ээж нь хэвээрээ байгаа. Тэгэхээр энэ хүн нь өөрийг нь ингээд сөргөөр ингээд таниулах гэж хэвчээ. Нөгөө тал дахиад хэвчээ. Тэгэхээр энэ хүүхд чи үнэт зүйл гэж зүйл байхгүй болоод ирэхээрээ хэнийг нь даан дуурах уу, хэнийх нь үгийг сонсох уу. Ер нь бол энэ хоёр хүн бие биенийг ингэж их үзе яддаг юм. Намайг яах гэж гаргасан юм ингээд өөрөө өөрийгөө өнгөөдүүлэх зүйлсүүд бий болдог. Тэгэхээр аавч нь аавч уулын тэрэн дээрээ сайн хүндээ миний үгийн даан дуурасан зүйл байх ёстой доо гэвэл нөгөө талд ч гэсэн ээж нь уулын тэр тал дээрээ сайн да. Ээж ихэ тэрийг нь ч дураацсан шинжтэй байна гэд ингээд ирэх юм бол гацаагүй энэ хүмүүс би биенийг хүндэлдэг гэдэг мэдрэмж хүүхдэд байх хэрэгтэй. Хүндэл хайр дундаас би болсон. Гэтэ энэ аав ээж минь аав ээж миний сэтгэл зүрхэнд ирэх юм хэвээрээ явж байгаа. Гэт аль болох хүүхдийн сэтгэл зүг шарахгүй байх хэрэгтэй. Тэтэ тэргүүд одоо нэг тал аавыг нь муулаад нөгөө тал ээжийг нь муулаа гэд энэ хүүхэд энэ хоёрыг хоёуланг нь үгүй ядаж чадахгүй ч гэсэн дэ үнэт зүйлээ бий болгож чадахгүй. Хүмүүлээ хайрлаж чадахгүй. Болохоор өөрөө өөрийгөө өнгөдүүлээд эхэлждэг. Тэгэхээр өөрөө өөрийгөө өнгөтэй байхын тулд та хоёр бол би нэг аль болох бүү муу хэлээрээ. Яаж ич хичээж агаад өөрийгөө эдгээгээд сайн талыг нь олж ирээ. Мэдээж хэрэг сайн тал байсан болол нэг хэсэг хугацаанд нэг гэрт амьдарч байсан байгаа шүү дээ, тийм ээ. Тэр үеийнхаа үе дээр очиод тэгээд яагаад тустай амьдрах болсон шалтгаанаа зүгээр л боддоор нь л хэл. Тийм ээ, боддоор нь л хэл. Хүмүүс ч ингэж явж байгаад өөр хүнийг харьлах боломж ч гардаг, хоорондоо үзэл бодол таарахгүй шалтгаанууд ч байдаг. Ийм олон шалтгаанууд байдаг. Тэгээд тустай амьдрах болсон. А гэхдээ бол ээжээ чинь тэр эрхэм чанарууд байдаг. Гэт ингээд энийг бол ойлгох боломжтой болсон нас бол манай 10 наснаас эхлээд би болж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ тал дээр би бас нэг өөрийнхөө бодож явдаг юм ихэлчихөө тий. Би гэхдээ энэ дээр амар тийм үнэлэлт үнэлт хэлж байгаа юм биш шүү дээ. Яг таны сая ярьсан ярианаас зүгээр ойлгож авахд одоо жишээ нь ингээд хоёр талд ингээ байгаа аав ээж нь муулаад ингээд тахад бол яг үнэндээ тэр муулаад байгаа аав ээж яг юуны тулд тэр одоо салсан ээж юм салсан аав нь муулаад байгаа тий. Тэрийг ялах гэж юм эсвэл хүүхдэрээ тэр одоо төрүүлсэн аав ч юм уу төрүүлсэн ээж ч юм уу тий үзен ядуулах гэж муулаад байгаа юм уу зориг нь яг юу юм гэдгээ айгүй сайн бодох хэрэг. Эсвэл өөрийнхөө тал одоо бат суйртаа зогсоох гэж тэр талэр ингээ муулж яриад байгаа юм уу? Энийг зоригоо өөрөө тэр муулж яриад байгаа ах дүүн ч бай аав ээж ч бай энийг айгүй сайн бодох хэрэгтэй. А энэний дунд нь зүгээр яг хамгийн том хохироод үлдчихэж байгаа юм нь таны сая ярьсан хүүхэд өөрөө юм болов. Тэрнээсөө ш одоо ингээ чиний хаяаж авсан ээж чи тийм муу хүн. Чиний хаяаж авсан аав чи тийм муу хүн гэж хүүхдтэй ярих чи хүүхэд өөрөө илүү их хохирогч болоод байгаа байхгүй. Ярьж байгаа чинь ерөөсөө тэр хэрхэн мөчийн одоо тэр ээж аав өөрийнхөө төлөөлөл гэдэг шиг. Тэдэ ярьж байгаа байхгүй. Хүүхдээ төлөө болох биш. Тийм муухай өөрийнхөө тийм ховийн юмыг бодож хүүхдэд хохирогч ээ л гэдэг. Тэгээд хүүхэд одоо тухайн үед өөртөө ихтгэлгүй болж өөрөө голөгцсөн мэдрэмжээс хохирохоос гадна эргээд одоо гэр бүлээ сонгохдоо магадгүй эмэгтэй хүүхдээсэн бол аав нь орхиод явцсан бол ээж нь байнга муутай бол эрэгтэй хүнд ихтгэл өнөмшлтэй байх те энэ тал дээр ч гэсэн чирчэлтэй болоод эхэлчдэг. Гэх мэтчлэн ирээдүйн амьдралд нь ч гэсэндээ одоо эсрэг хүснээс сонгоход нөлөөлдөг гэр бүлийн амьдрал сонгохтаа төгшүүртэй байдаг гэдээ ингээд ерөөсөө л эрэг тал гэж нэгч байхгүй. Тийм болохоор аль болох өөрөө энийг нэгэнт хүлэн зөвшөөрч гисэн бол одоо заавал хүүхдэд сөрөг байдлаар хин нэг нэг нь гоочлж ярих бол хүүхдээ л та хохироож байгаа. Тэсэр нь ээж өөрөө эдгэж чадахгүй. Энэ аргыг хэрэгжүүлсэн ч гэсэн ээж аав өөрөө эдгэж чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ байдал маш чухал. Одоо л нөгөө нэг энэ Европ хүмүүсийн хоёр талд амьдарч байгаа хэрнээсээ би юу нэгээ тэр хүндлээд байгаа хүүхдийнхэн төлөө энэ гаргаж байгаа өөрөөсөө амиа хувь бодоогүй хүүхдээ бодоод мэдээж би юм таа таарч хөрөх болоо салсан байгаа. Тэсэрнээсээ аав ээжиг нь хүүхдтэй аяга хүндэлж хэрцдэг. Тэргийн ингээл анхан аймаг нь соёлын ялгаанаас л их гайхдаг гэсэн. Отол ер нь ингээл өөрсдөө л яг нэг биеэрээ тулаа. Би одоо ингээл яг бодоод тасч яг тийм юм биш үү те. Одоо ингээл аавтаа нуулзуулахгүй ингээл те хүлэн зөвшөөрөхгүй аав нь ингээл би хүүхдтэйгээ уулзмаар байна гэхэд үгүй би чи хаяа явсан болвол ингээл хаяа яв. Тэр ч ихтэй ингээд нэг тийм модул дээр тавьсан тийм улсууд болвол энийг бүр анхааралтай бүр сайн сонсоосоо дунд нь болвол тий дунд нь хүүхэд хохироод байгаа шүү. Тэрнээс биш чи өнөөдөр салаа явсан тэр нөхрөө ялан дийлээд байгаа үйлдэл бол биш гэдэг юм ийм л хэлмэр санагдлаа.
Тэгээ саяны бидний ярьсан жишээ бол дийлэнх тохиолдолд гэр бүл тохиолдлууд үйлчлэн цөөх хэдхэн тохиолдолд магадгүй уулзуулахгүй байх хүчин зүйлс бас байдаг. Энийг бас орхигдуулж болохгүй тийм ба. За минь дүр төгсгэд насуух асуулт байна. Аа бай. За одоо нөгөө хүүхдтэйгээ нөгөө ярилцаж өөртөө татсан болгоно гэсэн шүү дээ. Одоо тэрийг төгсгэлд нь одоо нэвтрүүлгийн төгсгэлд хүн болгон хүүхдтэй сонсох завшаан боломж байгаа шүү дээ. Хэдэн ч насны ямар ч насны. Тэгээ ерөнхийн яг нэг гол хүүхдтэй сонсох хүүхдтэй өртөө татах тий тэр гоё арганаас болцвол хамгийн гоё арга бол бүх насны хүүхдтэй цаг гаргах зүйл бол хүүхдтэй хамтарч тоглох л байдаг. Тий манай уламжлалт шахан тоглоом. Шахан тоглоомор морь уралдаж тоглоно, ясалж тоглоно. Өөрөлдөх юм бол энэ хүүхдтэйгээ хамт тоглож яхад бид нэр өөрөө өөрөхгүй нөгөө хүүхд насн дээр очичдаг. Сэтгэл хөдлөлийн гинтгэн огцсон уулаг алдах, гинтгэн баярлах гэдэг энэ мэдрэмжүүд гараад ирдэг болохоор нөгөө хамтар тоглож байгаа хүүхд мэн нөгөө насны хувьд ч гэсэн дэжлэгэн байгаа юм шиг мэдрэмжийг өгч чаддаг. Тэгээд хүүхдтэйгээ нээлттэй болох алхмын хамгийн энгийн хэлбэр бол хүүхдтэйгээ хамтарч хөзөр тоглох уу, одоо шахан тоглоом тоглох уу, одоо үг хэлэлцэж тоглох уу, тийм ээ? Чулуу таалцаж тоглох уу гэд энэ гэр бүл дотроо тоглодог тоглоомтой байх маань өөрө хүүхдээ сонс хамгийн энгийн одоо арга. За ингээ хоёлоо өнөөдөр өндөрлөе те. Аа өнөөдөр бүр цаг гаргаж те. Тантай ингээ яриад ивэл яриад баймаар. Аа хэрвээ болцоотой бол би бүр дахиад тантай ингээ те big big family-гийн дахиад нэг дугаар хиймээр байна. Хэрвээ таныг зөвшөөрвөл шүү дээ. Тэ. 2-3. Тэ. Үзэж байгаа үзэгчт маань үртэл тантай бас нэг хөшөө урт хугацаагаар суугаа ярилцаасаа гэж бодож байгаа. Хөшөө ярих өнцгүүд битээр зөндөө үлдсэн байна. Тэ. Тэгэхээр бас тантай боломж байвал дахиад нэг ярилцмаар байна. Таныг дахиад нэвтрүүлэхдээ нэг урьмаар байна. Баярлалаа. Би бол юу яадгийн Монгол улсын гэрэлт ирээдүй бол бидний өнөөдрийн хүмүүжүүлж байгаа хүүхдүүд гэж боддог тийм. Тэгэхээр миний өөрийн мэдсэн сурсан зүйл та бүхэнд хэрэг болтгол юм бол аль болох боломж бололцоо гаргаад хүмүүст хүртээлтэй байхыг л хүсдэг. Тэгэхдээ хүмүүс маань ярьсан ярианоос хязгаарлагдмал байдлаар олохоос илүүтэй авах гээхийн ухаанаар хандаад тийм гоё байвал илүү боломжтой тийм. Тэгэхээр урилгыг хүлээж авлаа. Дахиад хэлээ яриа. Дараагийн удаа ярилцахдаа битээр таныг бүр тусгаалan хоолнд орж байгаа. Бүгдээрээ нэг сайхан хоол идж байгаа. Бас нэг хоол идж байгаа. Хоолны ширээний ард ярих бас арай өөр өөр амьсгал үүсдэг тийм. Яг дүрм гихгүй тийм. Өдөр болгон тохиолдтой байдаг тийм одоо хөхтөө зүйлс энэ трийг асуудлыг шийдэж байгаа. Тэр хоолны ширээний ардах яриа бол бас өөр байдаг шүү тийм. Эрчим нь арай өөр байдаг. Тэгээ таныг нэг сайхан өдрийн хоолнд битээрийн зүгээс ураад тэгээ тантай сайхан бас хуур одоо яг энэ сэдв дээр бас нэг сайхан хууч хөөрөөд суумаар байна тийм. За ингээ өнөөдрийнхэн одоо big big family-г өндөрлж байна. А тэгээ өнөөдрийн big big family-гээр бол маш их зүйлийг бит хоёртаа хамт ойлгож авсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. А тэгээ та бүхэн ойлгосон зүйл дээр миний ойлгосон энэ зөв үү гэд бас лавлж асуух зүйл өг комент хэсэг бичээрэй. А эсвэл өөр одоо энэ сэдвээр дараа нь та нар хаал идэхтэй энэ тал дээр нэг төлхүү ярилцаач гэсэн зүйл бас комент хэсэгт үлдээгээрэй гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя.